Do you know where secrets go? 'Cause I've forgotten mine. They've slipped out of my control, and you know where they hide. Your love's a little heavy, you're touching me already, and it's working up my nerves. You should probably forget me, 'cause I'm terrified you'll get me when I'm at my worst. It's not too late to let you know that you're in love with a ghost. So run! Pack up your bags and run. Once you see the truth, you'll be over it. Run! And when it's all said and done, run! You just gotta run. I could whisper sweeter things, and back to me you'd crawl. Puppeteer your love for strings, but it's not love at all. My ego's still providing, I'm not the one who's driving, but I can't find the brakes. Yeah, girl, there's no denying that even though I'm trying, I'm your next mistake. I'm falling in deep. You should take me at my word. It's not too late to let you know that you're in love with a ghost. So run! Pack up your bags and run. Once you see the truth, you'll be over it. Run! And when it's all said and done, run! You know you gotta, you know you gotta, you know you gotta run! You know you gotta just gotta run. You just gotta run. Нэг. За юу хийх юм аа? Яа. RMR ихүү хэлж байна гэж. Яа, зэн айн ч чанга байна уу? Яа тэгээд одоо бас 4 цагаас ихсэн одоо эхлэх гэж бас жоох юм болдог шүү дээ. За юу юм үгүлээ хэлбод мо сиу эри зарчон зүүхи сони ачимтэй провенжер сарав олив кабото за юу цан бүгдээрээ скаги үсэй харин тийм ээ. За өмнө би бол нэг Монгол стар тэгээд хосуулсан. Энэ удаа л гэхдээ би Монголын шууд хожигдохгүй гарна гэж. Хожигдохгүйгээр яваа шууд ихний эрхээ аавна гэж үсээ тавьж байна гэж. Яа. Өнөөдөр чинь 6-7-оос хамгийн сүүчид тоглолт болох юм биш үү те? За чи энэс өөр ямар стрим байна? PGL стрим бай явж байгаа юм уу те? Яа, Метагийн стрим бас гарсан. Та нар гоё тэгээд таньжуулалтаа үзье гэвэл Метагийн стрим орж үзцгээе нөхдөө. За, жоохон надтай хамт жалгармаар байж бас. Энэ жалгарч үзэж болно. Яа, энэ чинь тэгтээ ингэж үзчихэж болдог биз дээ. Дахиад би одоо бас хусуулт юм болоо. Зааварчч бол тоглолт нь бол хэлжлээ байгаа юм байна.
very first game of this season of RMRs. It's Mongols versus Alter Ego and we Нэг шударгаараа бет тавьсан уу? Би амтсангүй. Уг нь бол баг Монголд бет тавих нь бол баг батны мөнгөө гаргаж авах тийм бет юм санагдах юм. Тэг санагдахгүй нөө. Хэн бет тавьсан уу? Ягача тавьсан л гин. Хэдийг тавьсан манайх юм? They are left to back away here. 9-10, just tapping away, not finding any more heads, but damage coming in, looking good. За яа, Добусайн хоёрыг 910 зүгээр. Certainly feeling fresh as the games get kicked off. Bentet will be the first to find Энд гэхдээ ерөнхийдөө айгүй хурдан дуусгаатай. Би бол тэгж бодод штэ. Монгол Заактригогийн тоглолт бол something that we sort of wanted to touch on a little bit coming into 200 тавьсан уу? Монголын одстэй энэ гайг байсан юм уу? so that's going to carry a lot Pepsi хахыг байлуулж чээ. Pepsi харуулнаа. and I think you know you have just kind of seen how they can open Найд төмсгний хүсээ. Хэлмэ чи өөрөө л төмсгний хүсийг тавь. Гэтэ баг бүхний хүсийг тавьсан аваа гүрдэх байлгүй. Yeah. Нэг 107 өдөр байсан. Бараг тэгэд байглаа л та, тий? Чи одоо тэгэд Гэтэ Монгол сэрүү ялагдаад доошо моошо унах юм бол жоохон онгойн их юм болох л байх л та. Ер нь яаж ч ярьсан тэгээд хамгийн сайн баг нэг байгаа болохоор. За одоо Добусайн хоёр одоо урд дэмжиж чадахгүй. Дараагийн матч дээр нь бол дэмжнэ гэдэг ааш та. Энэ дээр бол ерөөхдөө бол одоо Добусайн хоёрыг арай л дэмжиж чадахгүй нэ. Эний дараач хэвтер бол дэмжинэ. Бүх зүрх сэтгэлээрээ дэмжинэ. Үшээ чи бараг флаш дээр хүсэлцэж штэ. Gives Alter Ego their first piece of control, it feels like, in this game so far. I respect the attempt inside of mid, just fully Монгол руу орохооргүй баттай байсан. Зүгээр хүн Manex Wedis мөнгө гаргаж авъя гэж бодож байгаа бол. Энэ илүү битний тийм бет болов гэж. Нөө нэг D-market-ээр зарсан активны мөнгийг Skrill руу татаж аваад Skrill-ээс мөнгөө ерөөхдөө One Expert руу оруулаад тэндээсээ тэгээд bet 51 тавьж хожиж ерөөхдөө мөнгө авч болдог байхгүй. Би нэг тэгж мөнгө авдیں۔ Хаяа ганц хоёр гайгүй монгож зарж марах юм бол. Яг тиймэрхүү хүмүүст бол яг нэг иймэрхүү батны матч бол айгүй хэрэгтэй байдаг байхгүй. Goes in, but nobody home as of yet. Here comes the smokes. They know people are going to be pushing themselves here. 9-10 opens up with. Yeah. Алтер хийгээг бол юун жоон бодолтор жоох илүүргээд байна уу юу? Хүүшээ яаж байгаа юм бэ син зүү? Допог шүрчээ хийчих шиг болох юм. Арайч тийм ч одоо. Yeah, I mean maybe from the initial standpoint Mongols I feel Эхийн төлөв хөвгөө биш юм. Энд дээр best of 1 тоглоод энэ дээр хоцсон best of 3-аар ихий авах гэж байна. Егон зоол каригу. Very sort of common finish for a lot of teams. So, yeah, the Mongols reading the situation and again, this is one of the things. Юу нэ та нар ямар гурван баг гарна гэж бодож байна манайхаа? Interesting names. За яг нэг тийм Монголч бол гарч гарна гэж бодчихлоо. Нөгөө хоёр нь хин гарах бол embodiment in this RMR of that classic phrase of you know everyone's got a plan until they get punched in the face and I think that the Mongols are really individually explosive team that yes you might have an advantage or have a setup going but usually they're able to get the individuals taken Сэ допот Smoke-ны санаас технологи зүр үнэтэй л бодчихлаа. Individuals are going to falter slightly on the B bomb site still not over quite yet bomb goes down. Сэ эмзэн хараагүй мохтой. За хараагүй л. За. Mongols struggling to find a way back in. Линвишн тэгээ fly л ахаа. Alter-ыг бол гарахгүй ахаа л гинэ. Fly quest линвишн л гэж бодож байна уу? Drillаас боломж байхгүй юу? Жохо эвгүй баг шүү.
was, well, nothing but Tech 9's a little bit of utility. Able to swing back a little bit, to borrow your phrase. It's Оо 100-ны тэг 3 нөгөөх нь 900-ны 86 but this one, round number 4. Альтриг бол бодвол 900-ны 83 6 байгаа л шүү дээ. Too much about was Alter Ego. There is some crazy world in which they've just been cracking hard for this best of. Дрилээс шал арчих боломж байна. All we need to do is just win one and they won. It's going to be difficult. Тэгсэн чинь дрилээс одоо бүр амар шагалгаа ихээ авах юм бол бас шок л болох байх л та. Линий шинээс өөр нэг хитэд баг байхгүй сте. Энэ бинтент чинь хитэд биш үстэй. Ships in a night, Dobu and him. Өөр хитэд тоглогчтой тийм баг байгаа юм уу? Got mid control gained here by Alter Ego, but so far nothing really made of it. As the Mongols still just skulking away. Rare item байгаа юу? Yeah, for the time being. Тийм штэ. Тэнэр rare item шааж байгаа юм дээ штэ. Чаус. Чаус та ядарсан муу rare item. Ер нь зүгээр гэхдээ Монголын тоглолт ингэж та нар бүгдээрээ үзэж байгаа. Манайхны 3 юм уу 4 раунд дараалж авахаар нэг раунд тийм нэг юм алддаг тийм нэг 10 наатай юм шиг надад санагдаад идэв шүү дээ. Яг ч юм нэг юм 4 нэг 3 юм уу 4 раунд дараалаад авах юм бол 4 юм уу 5 дахь раунд алддаг ч юм. За добоо арсаа. Ее. Ста мохо ботлалцсан даа сая бол. Юу н роки? By 9-10, the glass cannon for this round, yet to make an impact, but looking to stay into this round. Rare item чадвар тайлбаргүй. Та нар таялууг лаг маг бүх цагийн хиттэй хамгийн топ нэг миг хийдээсэн болохоос таялуу анхныасаа бол миний бодлоор зүгээр уулал байсан. Угаасаа rare item лин вишинг бол барахааргүй юм шиг санагдчихсэн. Тэгэл бараагүй л дээ. Хүмүүс таялууг айгуу гоё байгаа сайн байгаа л гэдэг болохоос биш. Тэгэл RMR ирэхээ авсангүй штэ. Юу н хоох? Стриндер бараг орж ирж ах чинь. Айлуу зүр хайпны л баг байсан юм болоо да. Ер нь манайхны олон жилийн өмнө гаргаж явсан альтаг барыг таялуу давтаж гаргаж байгаа юм шиг надад санагдаад байгаа шүү дээ. Нөө хамгийн сайн алтартай бүх тоглогч нароо нийлүүлээд нэг баг бүрдүүлээд тэгээд хагшаа чинь гэж бодоод байдаг. Тэгээ манайхан ч айгүй олон жил тэгэл сайн гэсэн болгоно алтартай гэсэн болгоно нийлж нэг баг болж яваад тэгээд ер нь бол стикер гаргаагүй шүү дээ. Тэгээд ер нь бол хинийч төсөөлөөгүй баг одоо энэний өмнө одоогийн Монголын өмнөх бүрэлдэхүүн чинь энийг төсөөлөөгүй баг явж байгаад ирэхээ одоо нөө анхны стикер гаргацсан юм шиг надад л санагддээ шүү дээ. Аялуу хогийн баг ял гин илүүжи гайгүй явахт нь хоёр тоглогчийг наваад өөртөө шалгарч чадаагүй гэх юм. Тэгэхээр өнөхөд бол нэг юм цогцоо гэж бас нэг юм байдаг шүү нөө. Яг баг маг болоход бол бинтент чинь бол би бол өөрийгөө бол харих болоогүй байна. Бараг миний прайм үе гэдэг байгаа шүү дээ. Бараг прайм үе шиг шүн 4 дахин махин гэдэг бараг ярьслаа өгсөн шүү дээ. Бас айн ярьслаа өгсөн байсан. Одоо цэрэгт явах гэж байна. Тэгтээ стикерийг гаргахчмаар байна энэ төр гэдэг хөрхөө. Айго. Зайн. За допу энэ хоёрын стикер гарчаач юу болчихлоо та. Айно амраараа газар шээс суулцдаг байлаа. Гэхдээ саний бодолтууд нарай юу хин альтрыг бол гин. Үгүй одоо тэгээд чи одоо Valve ranker одоо дэлхийн чагтаатай үдчихин шүү дээ. Манайхан альтрыг ч одоо бүр underdog л үстэй ер нь бол. Тэгээ энэ RMR-аар л одоо тэгээд гарч ирж сурганд дулдаж штэ. Анхандаа манайхан тэгээд нэг арай ч нэг юм нэг зовч нэг гайгүй тэмцээний ирэх аваад тийм нэг гайгүй багтай тоглоход бол тэгэл амар нөлөөлөл гардаг байсан юм штэ. 7 тэгмиг болж болцсон.
Ерөөсөө тэл өмнөх нөгөө багууд нь зүгээр далбитлан буудаашаа бүгд. Одоо нэг тэр үйл явдал ч л болж шүү дээ. Альтриг өгөөд бол одоо андердог өгөөд Валын чагтавтаа үзэж яах чи одоо. Финтинтээс бол Синзу багаас жигдчихлүүл ингүй тэр чи одоо нөгөө нэг скилийг аваад бэтэлсэн ч билүү те алдсан балтсан гэдэг нэг тийм яриад явагтаал байсан шүү дээ. Хэрэг би буруу санааг бол. Тэгээ Синзуг чи Монголд орж явахад скиний нуугаараа энэ хэл фэйсбүүкээр дүүрэн пост л яваад исэн мэт. Одоо хүмүүс тэгээд ер нь бүгдээр баг мартаа биз. Сүүлийн үед YouTube арайлах гацдаг болчоо юу эсвэл зөвхөн минийх ингэж байна. Мэдгүй миний хувьд бол YouTube зүгээр л байгаа тань. Юу л Ghost чи Google орж байгаа тэр нөө нэг Preload гэж нэг юм байдیں۔ Энэ нөө нэг YouTube дээр YouTube-с нөө нэг чи YouTube орсон байж байгаа юм бол тооцоолоод идэг байхгүй юу? За одоо энэ хэрэглэгч бол дараачийн удаа ийм юм нээж магадгүй, ийм юм үзэж магадгүй гэ тэрийг нь уртчлаад уншуулад идэг нэг тийм горон байдаг байхгүй юу? Тэрийг нь унтраа. Заримдаа тэрнээс болоод гацаад идэв шүү. Яа минийх тэр асаалттай л байгаа л та. Гэтэ зүгээр тийм бас хүмүүсийн тийм яриа байт юм бил. Preload-оос болоод тэрний ажиллаа тэгээд YouTube жоохон гацаад идэг. Жоохон бас RAM хийддэг гэдэг баха. Добогийн гаган буудалтай топ байсангүй 900 ай. Зэн раундыг альтрыг авахд бол 51%тай. Өтөвдний гацхгүй гайг бол байгаа даа л. Нэг эсрэг болчих юм уу те. Freeman, Gordon Freeman гэвэл. Яа, зайсангүй. Тэрх мэлээ. Хүшээ. Айгу бомбо салгасан дээргүй юу? Айгу. Битээ санаа 100 киттэй болохоор битээ санаа 100 бол манай тайлбарлаач. Монголс ялах дээр үсээ тавьсан л тийм шүү дээ. Монголс эрхээ ялахдахгүй явж байгаад эрхээ аавна гэж л үсээ тавиад байгаа шүү дээ би. Мөн усраа. Сайн 6-1. Ямар ч тач бол нэг төрлийн нэг раундтай. Тэгээ яд читл энэ пикмэр найшид гарч ирээд бах та. Чи яах вэ? Сүүлийн цаанаас сонгож өгсөн юм уу? Читл манайхны тийм гарын мап бах юм. Альтргууд айгуу тийм даваагүй шээс. Очиж чаншин тоглолчих юм тий. Альтрыг дэмжиж байгаа үгүй. Альтрыг энэ дараачийн матчууд дээр нь бол дэмжинэ. Энэ дэр бол Монголыг дэмжиж байна. Овгийн best of-ыг аншинтал гардаг юм уу? Тийм үү? Добогийн дуртай мөхөд Atox пост хийсэн байсан шүү дээ. Би тэрийг хараагүй. Добо Монголын эсрэг бэлдсэн байгаа гайхалтай гүйдэ. Ярилцлаган дээр бол Монголд зориулж тусгай юм бэлдээгөө. Яг өөрсдийн тоглолтгоороо тоглоно. Буудлан та найдна гэдээ ярилцлага өгсөн байсан шүү дээ. Сайн ярилцлаганаас бол зөв тусгай бэлдсэн юм аа гэд нэг раунд авсан болоо шүү. Sorry. It looks like he's going to get a backstab. We'll see. It all depends on how sort of aware. Одоо фрим бол нэрээ гаргаж одоо Синзуг бол одоо араас нь худалдах хэрэгтэй. За чадахгүй юм байна да. Валтчлаа хөрхийг. Тангаас аваад аншид үлдтгээ. Энэ RMR дээр хятад баг орохгүй бол тэгээд Шанхай мажор жийчилгэн. Шанхай мажорын тэр хиттийн дотоод тасалбар нь юу ихээ бараг 10 минутанд дууссан юм шүү. Амар хурдан дууссан гэж хэлсэн штэ. Тэгээ нэг тусдаа зориулсан гадаадуудад зориулсан тасалбар нь
Тасбар гаргасан тулдаа тэр нэг хитэн гадаад хүмүүс авч байгаа юм шүү. Тэр нь бас нэг 7 хоноод бараг дууслаа мууслаа гэлөө. 7 хонохгүй дууслаач гэлөө. Баг бүх тасбараа зүгээр яг бүгднийг хийж авч болохыг гаргасан бол энэ нэг ч гадаад очиж чадахгүй дуусах байсан юм шиг лээ. Дандаа хятадууд очиод. Every single frag that he finds just throws a spanner in the works of the alter ego plan. They do take another timeout, and as that one comes to an end, they look to set up a little bit of mid. Дайшин гэхдээ Монголын сайн баг. Яг таарч мэдгүй сонгоо дайшин гарсан л гэж штэ хүмүүс бол. Онийг коуч өгсөн атсан даа л гинэ. Яа, онигийн тэгээд айтемны 10-наа орох юм бол дрилээс алах бахоо. Тэ? Чинхэ ховрын бараануудаараа 5 тоглогчоо зэвсгэлсэн байхад бол бас. Айтемны 10-наа орж магадгүй лээ. Тэг дрилээс бараг яалагдах уу? Дараагийн матч дээр. Энэ вишний эсрэг штэ. Best of-ыг. Эний дараа тоглогдно. Senzu seems to have an inkling here. The read is on, and it's this crossfire that's being set up, and everyone's hidden right now. Bentet Yeah. looks to be able to recover it as well as he does. Takes down Blitz Болж in штас. the process. On the hunt for one more frag, looking for 910, and wow, it's a whiff shot for 910. Almost. Юу онийг тийм штэ. Дрилээс ч онигийн спонсорч байгаа гэдэг. Оны өөрөө коуч нь болсон зураг мураг ахуулаад явж байгаа юмнууд ничээлтэйгээр орцсон байсан штэ. He's a known quantity right now. Can he make anything else stick? The backup has been called. The cavalry on their way. As Mazzino gains control of lane and looks to be able to push on through ramp. Дрилээс үзээтэй шүү. Зарим хүмүүс бол үзээгүй айл гин. Зарим шал арчин л гин. Зарим нь үзнэ айл гэдэг. 2 эсрэг 1. За ийсэнгүй яах вэ? 8-1. It's an 8th round on the board for Mongols as they look to dominate this first half and continue this momentum. Just that higher level that they're able to tap into on the retakes, right? Their communication is going to be so clean. I think that Дрилээс ийг шүү. Ууч Монтагийн Воро Тука гэдэг эйгүү ажил байх та. communication, you know, especially sort of most recent. Таймт харъя. Би Дрилээс юм болж чадах юм болов уу гэж. Би жоох эргэлзээтэй л байна. You know, how clean is it going to be? How good is it going to be for their first tournament, their first section of officials together, right? So Энэ шүү уларчихгүй л бол тэгээд хожигдохгүй хөө. those high octane moments, I think we've just seen a perfect example of that. Заримдаа тэгэл энэ биш чинь бац тэгэл. Заримдаа амар тоглоод идэх юм аа. Заримдаа байдгүй юм аа. Заримдаа бол бүр тэг. Заакер чинь ерөөсөө заар болоод дуусчих байгаа юм шүү дээ. Заримдаа бол бүр жигэн зак хүтэн шиг амар шааж байгаа бүгднгийн. Тэ? Заакерын буудал заримдаа бол гоё урдаг тий. Нэг хүн дээр багийн тоглоом чир шатвал гэдэг шүү дээ. Тэний онлайн дээрээ сайн гэ харжлаа. Гэхдээ л мань хэдийг бодвол стикертэй гэдэг байна шүү дээ. За 8-2. Double MVP болсон байна. Will actually give themselves a lifeline with that second round. 2 more here, and I think you can actually be happy with the span of the half. So Yeah, absolutely. Гол нь айж штэ. Бас яг ажил дээр ганцхан гэхэд бол хэцүү штэ. Mongols, it's kind of one of the big things to consider, you know, just how Тэмхүү зүуд хамгийн сайн одоогийн CS-ийн багуудаас хамгийн сайн ажил нь хийн. clear favorite for this one. I think of all the matchups, you know, this is probably one of the best, if not the best, you could have hoped for. Менежерийн тэр Weaver пас нь ямар нэг юм үнэтэй юм бэ? Saving, they're still here taking the Пресс менежер $9 тэгснэ Копенхагийн менежер $33. really does go to show that I think they're not messing around with this. Атокс байхгүй штэ. Атокс ирэх авч чадаагүй. Энэ үний GR гээд хулгайчуудад хожигдсон штэ. The opening phase. GR-ийн болж чицэг шахах уу? Format as well, right? Because this is the best of GR чинь тэгээд одоо тэгээд тоглосон баг болгоно л тэгээд гадаад дотоодын лэхгүй бүх багууд одоо хаактай баг гэл GR чинь
ярьдаг штэ. Одоо тэгээд харъя. Үнэхээр шатлалтай бол тэрээр ахын хожиж мочоод те хоёрт бас ихийг авах гээд үдэж магадгүй чадахгүй бол тэгэл шал ярьчаад GR-ийн таалуу маалныг хожиж магадгүй дээ. Хэрвээ азан тааруул гэж аахгүй. Таалуу нөөнийг Fly Quest-тэй таарсан байгаа юм байна. Fly Quest таалууныг хожихгүй л гэдэг. Ер нь ч яг австралиуд каннибализм шааж юм л та. Ooh. Up through Xbox, gaining that lane control. So I'm going to fall to the wayside, and yeah, they don't protect. Яа, манайхан ч бүр ямар өөрсөндөө ихтэй байна. No, not to be the case. Aikit is going to be able to trade one back onto Blitz. 3 more heads to find. 9-10 on the lurk, looking to take him down. And oh, he's not going to be able to find the kill. Legs him down to 1 HP. That 19. Алексей эсвэл Apex ахаа. За дүүл айл Алексей эсвэл Apex дээр заяа. Чи би. За дээрээс нэмээд энэ за Максар Ананд одоо дөрөв ингээд бид дөрөв одоо Алексей ч юм уу Apex-ээр одоо ажил хийлгүүлээд тавлаа шаавал дамжуулт үзүүлэх үү. Хөрхий нэг багийн топ фрагер нь манай ажил ял авах байх. Тийм үстэй. Бараг дурын биз дараа бидний шаан үстэй. Тэр яг дан ажил дээр толгуурлаад баг сайн байна гэж бол бодохгүй байна уу. Юу нэг багийн бүх гişүүд тэгэл бүгдээрээ сайн байж иж ерөнхийдөө бол хожил төрөх байх. За бүр сайн байдгүй буудалд нь ордгоо маа гэж бодоход ядчил хийх ёстой юм бол эдээд үнэхээр гайгүй сайн хийж хийвэл жирийн тоглогчдоос энгийн тоглогчдоос те бас энэ нэг байнгын бэлтгэл хийж байгаа усуд болохоор энгийн тоглогчдоос арай илүү байдаг гэдэг манай чинь регулар нөхдүүдээс бол тэгээд тэрэн дээр яг чадвар мадвар нь орж ирээд эхлэхээр тэг шал өөр болох хоо. Үш 8 хит ч юм уу нөлмөд цэцтэй болчихсон юм шин. Aikit was only on 1 HP. Why'd you waste an AWP bullet on that? But he does still have the AWP in tow. Still an influential factor in this round. But he's gambling. Зэн хайл дээр л хосуулах байхтаа л гэнэ. Тэгвэл худалдаа л гэнэ. Харин тэгвэл худлаа шин. Яа, синзүү чи яасан? Ахтай байна. I don't know if we suspected anything else from them. 12-оор барьсан лоо. Ямар амар байна тий. Ууртах шиг штэ. Гурав 5 хүн сонгоод өөрөө коуч нь болоод бут камплет тэмцээнд ороод хор болвол хин 5 сонгох бай. Юу энэ хулгууруудаас арын албаны 5 хүн сонгож болохгүй юу? Яг би коуч хийдгэрээ. Та нараас нэг 5-ыг сонгоод арын албанд оруулах болохгүй юу? Яг бас тамирчин болгоод оруулах хэрэг ер нь жоохон хэцүү харагдаж штэ. Арын албанд манайхан гоё штэ. Нэг нь менежер хийгээл те. Чим нэг нь маркетингээ зохицуулаад те. Нэг нь тамирчдынхаа бас бэлтгэлийн сайхан хангуулж мангуулаад. 19k одоо нэг тийм чухал биш шүү. Сайн бууддаг болгон тамирчин болохгүй гэдэг байгаа сте. Өндөр ранктай болгон. Хүнээс бол энэ одоо 19 байдаг бол 2-т баг сүүл таарахад 30,000 төгрөг ч явж илүү. Тэр одоо чи тийм юу чинь. Тэгээд тэр фейсээр л дүүрэн гол дээр тоглолтыг зөндөөл хүмүүс байна. Тэр бас нэг манайх нэг зөгцөө гэж нэг юм байгаа хоо. За тэгэхэд Фрима хоёр ч одоо энэ ямар бузар төлөвлөгөө боловсруурч зогсоод байгаа юм бэ? That is a sloppy fight from Busad and Blitz, but it is going to go the way of
За хин дэвчээртэй вэ энэ гурыг? Хин илүү дэвчээртэй тэр нь л хож энэ да. Бүр Зевсдгээ хүлээгээд байгаа юм шүү дээ. Яа, ёстой. Үнхий санаа агуулж явж муухай дэрхтууллаа даасаа. Dobu's dropped incredibly low over on that A bomb site, so it is going Zeus to is there. Freeman to be able to potentially clutch out this round. He needs to be cautious about the timing here. 9-10 doing work once again to be able to find an opening where simply an opening does not exist. From range, those dual Berettas are not. За камер онцолж байгаа ундаа уучлаа. Аяга тэр хойно тавьчихжээ. Found onto Freeman and now just Dobu in a 1 versus 2 with 16 HP to his name and a USPS. That's all he's got to tote. A smoke and a diffuse kit. There is a universe he can go. Өөрөө лаг гэж боддог ботнооч ер нь бол түрүү тийм бах уу. Нэг сайн суун зэгсрэл тийм манай харын албанд бол гоё шүү дээ. Хэдүүлээ бол харын албаныг бол гоё зөгцөөж болно шүү дээ. Үу. 11-2 яа. 13-2 сайнаар бодвол 13-3 л гэж төлөвт буугаад байна да. Одоо л альтрыг нэг тийм болсон юм сайхан шийдсэн юм хийх хэрэгтэй ах уу. Сайхан. Сайхан тавлаа урсдаг ч юм уу нэг сайтаас хараад. Юу гэж байна? Pepsi. Оо, ямар амар нийтэлж үү те? Синзуг. Potentially ancient is a map that we can play, but yeah, this will. За хонглын үзүрт гэрэл асаад байна уу юу? Force buy comes in. Actually a lot of early damage done, but no capitalization just yet. Dobu, like it'd still be alive with the angles there. Smoker шахсан яол утсан. Зүүтэй. Зүүтэй. Сайн шийдсэн юм хэрэгтэй шүү дээ. Human flashbang as he moves himself towards mid. Mongols still taking this one slow, even though they have that weaponry advantage. Монголын хин нэгэнтэй Үсээ Бооцоонд тавиад буудах зориг байгаа юм. Надад дуу байхгүй шүү дээ. Яг Үсээ хусуулахаар болох юм бол хинтээ чамаагүй буудалцсан юм шүү. Зүгээр угаасаа хусуулахаар шийдээд тий? Шийд гаргасан цагтаа бол хамаал. Хусуулмааргүй байгаа үед хин тэгж бооцоо тавьж буудах үтэй. Би A массаж болох юм уу? Бас тэгвэл болж ийн гэж байна. За энэ раунд чинь бас хөрхөн альтрыг өөрөө очиж болохоор л байгаа тийм. Синзу лайн 910 бараг тал 62-тэй. Яа, цаны флаш амар орсоо. За 11 гурвал юм байна да. За 11 13 4 ч үж магадгүй. Ас. Хөрхөн форс авлаа шүү дээ. Бүгдээр сайхан дөрүүлээ 3 АК болоод авлаа. Чи 2 АК 2 галил болоод авлаа. Дабо 13 4 гэж хэлсэн. Тийм үү? Тэгвэл сарвт өсөн тоглох юм бол тэгээ. Сарвт бол өсөндөө өртгий. Сарвт зөвөр шууд боолын гэрээнд ороод юм. With those pistols and Mongols maybe rightfully struggling. However, once it comes back down to the big rounds, the full buys and whatnot, it can be pretty. Rare атом Child King somebody юм шүү дээ. Хаац байгаа юм байна, Самар байгаа юм байна, Lian гэнэ үү. Тэр Dan King ерөнхийдөө Тавилаагийн бенчэд байгалаа юм уу? Тэр одоо бас хувцас шиг хөндөө тийм. Ас намайг оруулсан бод би бол алчих байлаа гэж. He's going to fall to the wayside off the back of that. AK going to be recovered here for 9-10 and well it's one of the young players, the young talents on the Snэ тоглоё болж байна л. Сарав хэр хүстэй байгаа. To map and series point here. Bomb is dropped. Soon to be recovering it. Spots him out and it's going to be Нөгөө айх 4 айхтай SK уусна. Хатар. Тэрний 20 хатар 2400 баг. Зөвөр тэрний хад нэг тийг нэмэл 24 мөр гэж шааж байгаа. But the trigger discipline completely blinded both by enemies and by teammates.
Айгуул 2400-өөс унтсан ч гэж магадгүй шүү сүүл. Инстаас хойш. Surely they're not flashbanging their teammates that much. 11-4. It's another ball. Экорч юм биш үү? Чи 11-5 юм шүү. I'm not perfect. I've definitely full whited my entire team when we're going for a swing. Happens to the best of it. Yeah, but indeed. За, Добогийн камерыг харахад бол бүкснийх нь булчин бол чангарсан байгаа л харагдаж байна. Keep themselves in there, you know. Comeback их хүсэл нь бол ер нь бол умбалцж байна. So to speak. This is the one that you expect Alter Ego to just absolutely mow through. There is a deagle for Mazinho, but not really. Нари. Тэ нари юмэр бас 3-ыг нунгааж шүү. I suppose if they can take another head. Бүдүүн байсан бол барагсаа эйс шахах байлаа шүү. Super satisfied, but not quite the case. So one kill not really going to scare Alter Ego all that much. This is where we start to talk about things in terms of the rifle. За, манайх раунд авъя, дуусгая. We're Ч одоо. looking at sort of 3 rifle rounds here. Би бол дараа нь альтер өгөөг бол амар дэмжинэ. To really allow them to start threatening the Одоо зүгээр манайхан дуусгая. Let's see how Alter Ego got it in themselves. Yeah, if they can get it to that 8th, that is completely right where the conversation point starts coming. Дараа чи царайгаа харуулж чадахгүй шүтчихэж. Throwing this one away. Юм өсмөсөрөө бооцоо тавих. A couple of rounds away from there, and we know that Онийг стрим асч байна. in these full by Өрөөнөөс л хийх юм шиг штэ. time again, it's Alter Ego having the advantageous weaponry or force fire. There's been something lopsided about these rounds in which they've been able to secure, but this time it's level playing field. With Senzu being able to open up the door onto Dobu, the execute comes through onto this B bomb site, and it is a clean one. Яа, сая бол мэдэрсэн. Just on the edge of that smoke, he's going to be able to spam Оноод байна уу. continue the Матч багта аммаар байна. Фримен бараг бүр ямар амар мэдчих smoke with the оноог байршуулт юм би өстэй чи. somebody, Techno, Freeman. Мэдрэмж бол байна шүү. This smoke fades. Яа! Moment, but fully whited as Үсээ 2-4 боллоо. Bentech going to be able to pick up 2 in Techno and 910, and now Blitz and Mazinho need to do their best at holding onto this bomb site. With the smoke coming down, they both need to find 2 each in this 4 versus 2 from the Араасаа одоосон бэлтий цаанцаар болцсон. Яана. and now the IGL needs to lead from the front even further. The spam through the smoke. Жохон баруун тийшээ. Үгүй. Яа, раунд дуусаа тэгээ бодолчлаа шүү дээ. It was almost a bit of a whiff from both sides, as no one knew whether or not they should pull the trigger or not. But finally, a level playing field. За нөхдөө. Ego are able to convert a really, really nice retake. Yeah. За одоо юу болоо юм чи. Юм 6 раунд маанд очиваа. A little bit to what Alter Ego are capable of. As talked about, that CT side can somewhat be simpler to work with, and I think that they are potentially proving that. But also, you know, some good moves on the retakes for sure. There is potentially, again, some lackadaisical kind of moves from the Mongols. I think, given where their leaders are, it's natural, right? To just Манжонод forget төгсөн. to check out 4 the эсрэг flank 5. or maybe not give it as maybe not forget, but you know, not give it as much as Сайн ер нь кил мэл хиттэй он 12 14 нас гайгүй юм шүү. high here will be traded instantly. So Тааш тулаад дэше гараа шууд бариулсан. top from Dobu really Нэвтлүүлээд бариулсан. some extra space 910 ганцаараа 1 эсрэг 4. there on the boost, of course, not going to happen. 11-7. Finish in the end. So За одоо баяраа. За одоо авчих واخ уу. this gap is closing exponentially. And we're not seeing them like Сандах юу аах уу? Бас эн чинь бас тий. Чи бас нутгийн залуу явна. inside of Чи одоо гал хамнаас эсрэг багтны явна. it's more like Манай та бас хол раундын зөрүүтэй очиж бас. this is where we needed to be. Bring it to Чи a level зүрхийн нөхөөлөд яах вэ гэж л байгаа таа шүүх. Alter Ego, who has not played an official with this 5-man roster. Dobu coming in last minute after the RMR qualification on loan from Atox. But it's an interesting dynamic. Dobu 11 ч нөө нэг хараалтай тоогод байгаа зү. inside of that East Тэрийн нэрийг бүр мартцсан баха тийм манайх ер нэг хэсэг. to GR Gaming, I believe. Алт би сая 11 гэдэг 7 гэж одоо саналаа. Манайхны ч хувьд нөө 11-ийн тоон дээр очичгороо. For Alter Ego to give them a little bit more Шүн бариулаад идэв нэг хэсэг тэгээд идэв гэсэн штэ. Санаж гинөө. waste of ammo being sent to the sidelines with the team. I'm not sure if this is a permanent change. My understanding it is still just a RMR/major thing if Alter Ego can push it that far. But we've still got plenty of a best of 1 to go. Юу ч асаа хачнаа л. Яг тэр ч тийм л тий. Яа! Stay or leave.
Double нэгт шаалаа та. He does leave early. Centre forward find that span kill through the wall. Айдкид. За технаг унгаас өрөөнөөс. WP to take down Techno. K presence. He's not going to have an impact in this round. Айдкид чинь 7 килтэй юм байна. Please 12. 912-аас 12. Синзо 15, Инзи 13, Техно 12. Ер нь байраа солиж жоохон бас скил ойлцсон. Бинтэн 17. Бинтэн ч бас ерөнхийдөө гайгүй фраг хийгээд байгаа юм байна шүү дээ. Into their locker than they were expecting, given the matchup, but also just given the first half. To be honest, given the start into this one as well. Shine hidden away could be a really big spot if he plays his cards right. За яг л байна да. Хин төрүүлж харах вэ? Оо, хинтэс толгойн харагддаг юм уу? Йоо, хүүшээ, шиний мэдэд авчлаа ой. Тэн дээр гараа зогсоход тэнд дууж байгаа уулгач толгой зохиудаг юм шүү. За улаан. 2 эсрэг 2. Я. За киттэй. Салгацсан. Damage comes in the end, but like Alter Ego really looking legit here, to be honest with you. This gap is now not really a gap. Yeah, this gap has faded away very, very quickly. Cast your mind back to the end of that first half. It was a 10-2 half with the Mongol securing that pistol round, taking us to an 11th. Since then, it's been 6 rounds on the trot for Alter Ego, and they've looked relatively convincing as well. We get some of those close rounds then where it comes down to a 2 versus 2, but being able to... Монгол цожигдох болоогүй нөхдөө. Incredibly important. That's something to mention as well. Ихийг has been a little bit missing from this game, but when he's in those final 1v2 or 2v2 situations, he really steps up and makes sure that he plays a pivotal part. Only 7 frags to his name, but they still have an impact. Aikit Freeman holding on to the bomb site right now, and it is going to be Mazzini. Нэвтлээ Freeman унсан. To take down Freeman. That solo holding. Амту Гернач ихсэн. За янз. За 3 эсрэг 2. Трейдүүд чи бас амар орж шүү. Йоо. Бинтэнтэйг болгоос л үнэртэй л унгаалаа та. За матч point бол бараг ирж байгаа. Сайн бол авах гэж үзэхгүй л үү дээ. Ажил юм биш үү те? Looking to ensure that the momentum for Alter Ego remains with Alter Ego. But he's got to check so many angles. We've only a smoke to play with. Not really liking his chances. Every single angle. За сэвэлж байгаа юм уу? За байсангүй. Trains his aim over towards the short CT angle and finds the head. 12-8 now for Mongols. Playing with their food the last few rounds, but this time they're coming in for the kill. Бас Альтрыг 8 раунд аавна гэж хүмүүс нэх бодог бох уу? Бас болж шүү. Альтрыг ч бас хөөрхөн л байгаа юм байна. Доор таарч суулгачуудыг бол нугчгаар л юм байна. Taking that risk and having that confidence. And yeah, it's just very, very simple, but again, going to... Өрсөлдөгч байгаа басаад байна. Гүн басгаас яах вэ? Угаасаа тэгээд энэ матчмейкинг дээр хүртэл ийм юм болдог штэ. Илт аваад тоглоод илүү раунд аваад эхлэхээрээ яг юм задгаараа л авж байгаа буу юмнууд нь сонирм болол тэгэл нэг раунд алчаа нэмэгдэд байруулаад явж чадчихдаг штэ. Тэгж хожигдож үзээгүй хүн бол байхгүй л үү дээ. Яа. Яа. За double шорлог болвоо хөө. Бинтэн тухандаа магаар том нөхтөө болсон. За сайн чи. Яа, зайсан үү. Гэтэ nice try. Альтрыг сайн үзлээ. Referee шүүгч хийж байгаа юм шүү дээ. Yeah, for sure. There was a good number of rounds on that CT side, obviously, because it just didn't really get... Сүүлийн дагуу 13-8-аар дуслаа. Yeah, there were some nice retakes in there, and a few moments where they were able to shoot back, you know, which I think is quite important for them. Unfortunately, going to be down in that lower bracket. We're not super perplexed, super surprised by that. They maybe go a little bit over what I would have said if you wanted me to give a round count.
Монгол ясны гайхах юм байхгүй л гэнэ. Альтрыг бол яг зүгээр миний хийснийг бодвол жоохон илүү раунд авлаа гинэ. So, you know, I think both teams walk away with a satisfactory result. Альтрыг ч гэсэн ерөнхийдөө бол 8 раунд авсандаа сэтгэл хансан. Айл альвагийн сэтгэл ханаад 2 тишээгээ салаад явах шиг боллоо л. Very close or indeed take the Тэгээд Альтрыг бас 8 раунд даавна гэж бас төсөөсөнгөө. to work with. And Дөрөв мөрүүлэх гэж бодож байсан шүү. about the lower bracket. In the same vein, I think the Mongols got to watch themselves ever so slightly. Яа. Were a bit of a За тэгээд um, одоо ч юу. decent force buys themselves. So, you know, they're lacking a little bit of an area. Альтрыг ч ийш орж ирээд энэ хоёрын ялцтайгаа үзэх юм байна шүү дээ маргааш. Өнөөдөр юм уу? Үгүй маргааш юм байна. See a few players overstep and whatnot. I gave them a good amount of credit. Маргааш энэ тоглолтууд болоотой 3 дахь ерөнхийдөө бол 3 дахь хин хий авах гэдэг тоглолт нь болох юм байна шүү дээ. Doing it a bit more, you know, and it did cost them a few reps. Лин вишнүү дрилаас бол гин айгуу. Энэ бол хүн түнд. There's a time and a place for it. And yeah, Mongols. I mean, you 143 2 цэг даалаа багчтэй. Хөөх GR дээр бол энэ тийм гайхлаа шүү. all they have is a best of 3 to be able to win. Well, that best of 3 will Дрилаас яваад зэдтэй. Дрилаас or drillers depending on what that best of Дрилаас нэг цэг 72 байна гинэ GGB дээр. Лин вишн 2 байна гэж. Тандер пик 2. За энэ дэр нэг цэг 70. Хүүш юм. Хүмүүс дрилаас бол лин вишнэг бол нухан гэж баг бодоод байгаа юм шүү. Таад нь бол creeping up to баг 50 байгаа юм шүү. maybe we're starting to see something here. If they move it to За хэдүүлээс absolutely, Mongols need to almost look back to this trap over exact way. нэг харчих уу. Thankfully for them, it does not build up to that, but certainly a couple of conversations that need to be Хэдүүлээс нэг болоор явуулчих. our best if we're able to lose that many rounds. Guarding, force buys, etc. Do you just really want to highlight a player who didn't have the top Zetal. rank on the team, but Techno, man, like what a thorn in the side of Alter Ego, both in the CT Zakr, and the RT side. He Voro was a constant Tuka. presence over towards that B bomb site, both in lane and Синерван CT, хачи frags, and just мэдстайл гэж presence юм уу? there, forcing Хэвээ. attention over there, allowing people to be able to get more control towards ramp. And then over Да there, инвестмент Эмилия Закр Афуфу гэж юм бэ. side of Jag and being like, I'm gonna kill you, and then just find anything and everything. Афуфунд баг надаас боо юм бэ. Rodrigo, of course, they know Афуфуг нь мэдхүү. the hell that is that lower bracket, which is best of 3 after best of 3 after best Ийш of 3. тоглох юм бол гин. Одоо маргааш Монголын тоглолт маргааш. Honestly, a little bit of shed. Маргааш 4 цагаас эхний эрхийн төлөө тоглоно. Better show it against the Mongols than unexpected. Харин бол Альтрего юу double sign-ы баг бол доошогоо бас маргааш 10 цагаас тоглох I'm kind of agreeing with тоглолт you. руу юм. Rodrigo, Маргааш бүр 10-аас эхлэх юм байна шүү дээ. Пөөх. than what we expected. Look, Өнөө Альтригийн тоглолтыг үзснээр энэ өглөөний 10, өглөөний 10 багтай. in the middle of that sort of Mongols map. Би одоо өглөө 10-аас ихээр It will be one that they'll lean on. анчихгал юм байна да. Very puggy, very aggressive, but that opens the door to the opposition. So there's a lot of pinch of salt kind of moments in a best of one. That is unfortunately the way that they pan out and why potentially Жан кейс интер нээх бол үгүй одоо тий нэг иж олигтой мөн юм да. Тоглолт эхлэхэд хэдэн минут болчихж байгаа юм. But yeah, they might give us a bit of something in that lower bracket. It really depends on how the rest of the day goes. And Жох үүмэлдэг ч юм уу. Absolutely. Well, guys, we're going to 14 минут байгаа бай. Хүүшээ яана хүүш энэ юу $50 миний дансанд урдчихсан юм бэ? Ямар сони юм бэ? Энд би мэдэхгүй шүү $50. Энэ $50 өөрөө ороод ирсэн байна шүү дээ. Би мэдэхгүй шүү. Яа мэдээж тэгээд дөрвийн дагуу RMR болж байгаа юм чи жоохон өмүүлнэ. Надад нэг хитэ ярьцаг байгаа хаа. За 6-7-гийн тоглолт гэдэг чинь чи одоо хэр удах юм бэ? Одоо энэ чинь 5 цагийн тоглолтыг 5-аас л эхлэх юм байна те. За тэгээд 7 за энэ хамгийн сүүлийн тоглолт 7-оос гэдэг чинь 8 гээл дуусах юм яа. 8 гэхэр жоохон өсгөл юм байна да. Орой хэдүүлээ нөө хоол ээж идэнэ. Орой хоолны стрим те.
Only member явах хаа. 8-аас за хоолн тэгээд бараг 9-10-аас. Айгуу жоох өсгөх юм байна да. Яах вэ? Яа 67-33 тий. Яа энийг онгойлгоч хаа. 2 4 6 8 9 10 гэдэг чинь. Одоо нэг 3-ын нэг юм уу? Өгтөө. Хампаануудаа. Гол унах юм бол би өснийхээ толгой өснийхээ 2 талыг бусуулъя. Шайдаргаад үү. Юу вэ түүгээрээ байтал гэдэг шиг. Юм бол үсээ тавьж шагаад. Сайт апи member гэвсэн баярлаа. Гэсэн үсэн сайт апид баярлаа гэж хэлээрээ. За хэдүүл энэ гурыг задлчих. За эволюшн ойр дүрэлттэй угаасаа энэ юм хаж байсан дөө надад. Дөрвийн дагуу. Нүгтэйсэн гэлрэгийн эндуран ихний нээлтээр унстай. За дөрвийн дагуу. За дөрвийн дагуу байлаа. 3 хог авлаа. Дөрвийн дагуу шүү дээ. Яг нөгөө хэдийгээ хэдүүлээ. Төлхөрөд энэ авчлаа. Үгүй нөгөө 5 пас авсан. 5 пасаас задлсан. Дандаа хог унсан. Баярлаа. 1 2 3 4 5. Хэрвээ та нар сонирхож байгаа бол RMR-ийн пасс чинь оноонуудаар юу унсан бэ гэвэл дандаа хог унсан байдаг баа шүү. Хамгийн үнэтэй $6 нэг factory new Martinus. Бусад лалар гэсэн. За. Дэлгүүрийг авчихар муухай. Хорхуур гэдэг юм аа. Айгүй ядаргаатай. Ани задлчи. Дөрвийн дагуу. За революшны нас задлаа. Дөрөв сар болсон гэхэд дөрөв тоо болох дөрвийн тоо гэж байхгүй штэ. Арай гайгүй статрактай хог боллаа. Минимал вэргэнэ. За нэг $2-3 гэж магадгүй. За хэдүүлээ recoil-уудаа дараагийн тоглолт дуусахаар задлъя да. Сая 5-ын задлсан. Дараагийн 5-ыг дараагийн тоглолтын дээр задлцгаая. Чи ихэд 10 минут төвтэй байна уу? Ганц харамсрыг шаачдаг юм уу? Өчтөр тэгээд өчтөр анцсангүй л дээ. Өчтөрчөнгөө нэг баах нэг гарныхаа булчин зочдлын мэргүүлээд. Нөл өчтөр тоосон би тэхний 2 пас авцсан. Энэ хоёрын хооног жоохон нэмсэн байсан. Энийг бас задлаад идэж жоохон сонирхолтой суух лээ. Өчтөр бол бас тултан эргүүллээ штэ. Заарч идэл. Хамар цаг дуусч байгаа байхгүй. Энэ ашиг ихэлцээ яваад байгаа мó эсвэл ихийг байгаа мó? Тийм шүү ах юм. Ямар ч сонир олон порттой байна. Яа энэ дэд яагаад байгаа юм бэ? Энэ тоглож шүү. Под огшгүй юм тий. Ийм л байна да. Сейф студишээс.
Гэтэ уус RMR race тоглоод нэг олигтой нэмдгүн байлээ. Speed farm-тэй ботлууд байна да. Дандаа. Миний хийх нь. За 8 минут дутууг нэ. Бидний миний авсан ашигаараа 41 ингээ ааштай. 41 ашигтай шаасан шүү дээ. Хагалсан байгаа шүү дээ. 8 цаг 20 минутын стрим явуулсан билээ шүү дээ. Хамгийн амарн. Яасл. 8 цаг 20 минут суу 41-ийг оллоо шүү дээ. Читэр болгосон. Энэ амар урамгүй шалаа. Энэ 10 срекс бол. That's. Цааштай. Хүлээжлээ. Миста Они Пикса. За би бол энийг бол нэг 13 6 олвол гэж бодож байна. Өн дээр гэхдээ би үсмэсээ алин дээр штэ явахгүй шүү. Энэ бол нэг 13 энэ талтаас 13 нэг 8-аар дуусч магадгүй юм байна. Энэ бол нэг 13 11 гэж ял магадгүй шүү. Ер нь бол миний өнөөдрийн бет бол ер нь дандаа зүүн талын дөрвөн баг хожноо л гэж бодож байгаа юм байна. Скагийн бет зүүн талын дөрөв хожих байхаа гэж байгаа юм шүү дээ. Тэрийг даасан гэхдээ амар скинтэй гарч ирэх байхаа. Тийм ээ манайхаа. Оныг болоос одоо нэ тасалжуулж байгаа юм байна. Нэр төрөө амар юм бариулцаа гарч ирэх байл гэдэг. Бараг битүү бүлүүж юм шаацсан гарч ирвэл яа. Кейс харднтын 5 бүлүүж юм болсон АК. Тэгээ 5 бүлүүж юм хутга. Тэгсэн 5 цэнхэр бэйлээ гэшээс. Аимшигтэй юу аа. Ер нь үзээгүй андер дуулах баг нэг ч байхгүй хол юм. GR бол магадгүй GR бол эдгээр бол анхных нь баг лангийн тэмцээнгээ өстэй. GR бол жоо худлаалах. Тоосоо радар хактай тоглоо сурцсан усуудаа. Тэр нь байхгүй болчооч одоо нэг юм авцсан шиг хэцүү санагдах байлгүй дээ. Тийм ээ. Үсээ чи. Тэгээ оныг үзэгчнэр бол дриласыг сайн амар дэмжих бахоо. Логийн хараач та оны өөрөө явж штэ хэлхий. Дриласын стикер хэдэн мянган долларын үнэтэй авах бол юм заагүй ах уу бас. Гэтэ лого могог нь бол бас амар тавьсан байгаа шүү те. Солиотой. Дрилас бараг хийн биш нэг хусандаа айгуу. Чадах уу?
Лин биш штэ. World rank юу лин биш нэг 61 тийм үү юм уу? Лин бишний world rank. Ирэлээс 91 юм штэ. Банкийг харах юм бол ч хинт шааж магадгүй юм бэ. Сэний world rank ямар бага юм бэ лин бишнийх. Энэ хичээлийн ранкер Монгол зул 11 ч яваа юм байна. Fly Coast 21 ч яваа гинэ. Макас Руша ч нэ 24 ч шиг. Эдгээр чи ирэхээ авч удаагүй те. Өсөж үлөө. Хотогс 43 таа гэдэм байна. Аврора 42 ирлэн. Доор бол үзэтэй л байд юм биш те. Rare atom бүр 139, GR 138 гэж. Бөөх. GR бүр хасуу 5-аар доош унаад 138 орж ирж байгаа юм шүү дээ. Би нэдэг ийм амар доогуур гэж боддог шүү дээ. Furia Fi гэж бас баг байт юм байна. Юу ч энэ Монгол баг лөө. Юу н хөрх юм мембер авсанд баярлаа. Пен академигийн нийт бин партиник тэгэл том органайзер дандаа тийм жижиг тийм багтаах юм ба те. Залуучуудыг оруулж тоглуулад идэг. Манайх нэг Монгол цахилтын гэж нэг баг байгуулах цаг нар болж байгаа юм биш үү тэгвэл. Энэ шинэ агаалгийн Жил академ гэхээс юу ч хөдөг шээс. Сэтэн нээс ч одоо хідэн охин багтан бий. За 2 минутын хугацаа үлджээ. За энэ вишин за 8 тоолсон 4 хоцсон. Эднэр дрилаас 4 тоолж 2 хоцсон. 50 юм дааст бол. Линий шимраш тоглолтгүй, дрилаас бол тоглоно. Дрилаас бол Inferno бол нэг л тоглосон байна. Нөгөөх нь 3 Vertigo юм гаргадаг баг юм биш үү те. Vertigo-ийнх нь хожлон 3 тоглосон 100 юм биш. Нөгөөх нь 4 тоглоод нэг хоцсон юм байна. Vertigo гарвал яг дрилаас илүү ашигтай гэж магадгүй л юм. Зүгээр эхний бангуудаар Mirage Inferno гэж бодвол ер нь баг аль аль нь Dust 2-ыг гаргах гэж бодож магадгүй л юм. Энэ шин хоёр дахь тэгээд бангаараа бол шууд Vertigo-г нухчих байлгүй дээ. Тэгүн гутал нь дрилээс рүү Ancient-ийг байхгүй болгоол нөгөө талаас Linux Anubis юм бол дрилээс Inferno хас Nuke хасч болох юм тий. Бараг Dust 2 гарна гэж төлөвт буугаад байна да. Энэ оныгийн эрхийн хурууны ихийг уншсан. Энэ өнөөдрийн те 2024 11 сарын 11-ний энэ 5 цагаас болох ч тоглолтын дээр ерөнхийдөө багийн Dust 2 пиклэн гээд эрхийн хурууных нь хурууны ихийн дээр ерөнхийдөө бичсэн байна. Би бас хээгэр жоохон уншдаг шүү. Нийт импакт нэмэгтэй баг юм уу? Что мэдсэнгүй. Бооцоонд тавилтын үстэйгээ сууж штэ. Алдсан байсан бол одоо гараа хусуулж байгаа штэ. Маргааш дахиад бооцоо тавина. Маргааш Монгол дээр дахиж бооцоо тавина. Шин дахиад гарах байхаа. Ер нь одоо энэ чинь анх удаа нэг CS major дээр одоо нэг ийм имплементтэй болж байгаа шүү дээ тий. Энэ баг чарам гарна гэдгийг баг мэдээд инээд ингэсэн баха.
Түлээ чи одоо нүг багийн чарам гараасаа гэж яриад байгаа. Тэгэхээр бараг багийн чарам нэг Шанхай мейжрын ийм чарамтай гарах байхаа гэж юу нэ сая надад л тийм бодол төрлөө. Өсөө нүг мейжр зохион байгуулж байгаа газрын стикер бас байдаг штэ. Гарч ирдэг штэ. Граффити дээр ч гэсэндээ ерөнхийдөө ороод ирдэг штэ. Тэгэхээр бараг яг ер нь эднэрт бараг тэгж хилээд эднэр төрүүлж мэдээ тэгээд ерөнхийдөө бол нэг чарамаа гаргуулах гэдэг ийм ингийн мэдэртэй болсон бах те. Тэгэхээр багийн чарам бол яг саяны NPG-ийн мейжрын чарамтай гарах юм байна л да. Айгуу. Одоо тэгээд нэг капсул юм гарах гэж одоо 1000 жил боллоо. Пик метр гарах гэж бүр. Энэ бүр зоогоо шаачна тий. Яа, өнгөрсөн энэний өмнөх мейжер гарах гэж бүр өстэй. Зоорсон юм болоо өстэй. Тэгэл фристайм арахын тэгэл фристайм үүсэх болгон тэгэл. За одоо баг тэдэнд гарах байхаа л гин. Тэр нь өнгөрөөл дахиад нэг фристайм орно. Одоо тэдэнд гарах байхаа гэдэг. Сүүлрүү хүлээсээр гад бүрс баг ихтгэл нэтэр алдаж малдаа шээд. Энэ жил техник юм зоолгүй гарчаасаа. I think that's why it's turned a lot of heads, and you know it might be kind of a tournament that goes down in infamy for this drillers team, but they are also a very capable team coming into this. I mean, we're looking at names that a lot of people will recognise, right? Especially from that European scene. You've got Waro 2K, notably one awesome AWPer and has been for a long time, but also IGLing Monty for a while as well. I believe it was a 2-year stint that he had with them, in which they went to the Paris Major. Alongside that, getting them to the world. Юу Закра дэмжин штэ. Одоо манайхны эсрэг тоглоог тохиолдол бол. Закр. Одоо Закрын граф тоогоо. Артистикрийн бас унгааж явлаа. Үсээ айлтгууд өсний бэтэ 50 дууссан аа. Би даа ер нь энэ RMR дээр ер нь Монголчууд л үсээ тавьдаг штэ. Тэгээд энэ жил уламжлалынхаа даваа бас дахиад үсээ тавилаа. These guys are going to do great because they were directly invited via Ralph regional rankings from my understanding. But Харин хөөс тустай гарах хохол яа уул яач мөнгө шуулах арга юу гэж алах. Тэгвэл олон дээр чармд гоё үлддгээр гармаар байна. Яг үүндээ бол тийм үстэй. Нөө граффити шиг нөө ингээд меншур дуусан гоо таглаг болдог баймарг байна. Хэрвээ чарм гаргаж байгаа бол яг үлдээж гаргамаар байгаа байхгүй. Яг үлдээхгүй бас тийм тодорхой хугацаатай гаргах гэсэн ч гоё л гэхдээ үлдүүл бүр гоё юм штэ. Байнгын л дуртай багийнхаа чармыг аваад дуртай бууныхаа скин дээр тавьж явна штэ. Монголцод хэдий өгсөн. Би монголцод юу ч өгөөгүй. Би монголцод итгэл сэтгэлдээ л өгсөн. Түүнээс шүүл мөнгө бол өгөөгүй ш. Харин капсул шиг барах. Тийм тэгээд яг тэрийг задлаа л яг үлдээмээр байна. Чарм тэгээд одоо бас энгийн зур юу гэдгийг хүрэл тэгснээ мөнгө тэгснээ алт гээд тэгж 3 уг мөнгөтэй гарах юм болоо. Тэгээд тэрийг задлаа шаа тий. Яа. Эсвэл хоолоо чарм марам гэдэг бас нэг амар гэлтгэмдэг чарм марам гарч иж магадгүй глитер чарм гээл. Бас байж боллоо л. Шанхай мейжер үзэж байгаа юмгүй. Мейжер биш штэ. RMR-ыг үзэж байна. Мейжерыг би үзэж болохгүй штэ. Мейжер чинь заавал албасны хэрэгтэй. Яа, би үзэх нь шууд хусуулна. Өмнө нэг хулгайлж үзээд хусуулсан. 7 хоног шалгууллаа та. Тэгээд 7 хоног биш юм байна. Тэр чинь 2 хоног хусуу, 2 илүү 3 хоног шийтгүүлсэн юм байна. Одоо дахиж хулгайгаар мейжер энтер үзэж баригдах юм бол 7 хоног хусуулна. Тэгээд тэрний дараагаар дахиад хулгайгаар барьж үзэх юм бол манаас шууд устгуулна. Ер нь бол нэг гимт хэд хэрэг нэг удааг үйлдэлтэй яваа шүү. Цагдаагийн бүртгэлтэй л явна да манаас үг тэгээд. Кик тэр их кик орох сонирхол алга.
Тэр чи RMR бишээс. RMR стрим дээр одоо хүртэл хадгалаастай зөв зүгээр байгаа. Тэр чи яг мейжрын дамжуултнаас аахгүй. Тэгээд тэр чи болохгүй стрим болохоор шууд анхааруулга аваад тэр хүүш энэ одоо юу ч цоолохгүй юм шүү дээ. What the fuck? Энэ нарны гэрэл тусаад тэгээд шар гэрэл орж ирээ. Тэгээд цоолохгүй юм биш үү? Ашина RMR гэх юм бол энэ байж байгаа шүү дээ гэж. Энэ нь шүү дээ. Өнөөдөр RMR төвсүүлээсээ эз хөрөлгээд. Энэ RMR болохоор зүгээр байж байгаа байхгүй. You know, Lin Vision are really going to have to come in on that A game. Нутгийн баг дошин дээр their best selves and have a game plan in order. Now the difficult thing is that you cannot prepare for drillers. No. You know, they have a скоп ирээд өгдөн кик өгөөс өгнө шүү дээ. Tape to go over and watch and this is where, you know, pro players will кик ч бас яг ч бүрэн 100% copyright бол биш ээ. I don't think there is, from what I've seen, there is enough structure in the drillers team to work on. And then we have this massive caveat with a handful of the teams coming into this RMR that they've all been boot camping. Is that where they've been setting up the strategy and been setting up the big rounds, the 4-spy round, things like this that you've previously not been able to see. So I think that it is a very, very difficult team to prepare for. So yeah, therefore it is basic and it is a little bit like, Real-астер юм бэлтгэхэд бол жоохон хэцүү багаал юм мэдээлэл болохоор юм уу та. Тэгэхээр өнөхөд өөртөө тоглолыг дефолт тоглолтыг хийгээд одоо тэрэн дээр л найдах хэрэгтэй гэж байгаа юм уу? Энэ ер нь бол жоохон өрсөлдөөнтэй авах гэж шүү бас. Where our first one absolutely should be a blowout on paper for the Mongols, and it was. This is a game that could be very, very close, right? Lin Vision bring that team counter-strike, and at the very least have got that. Drillers will hopefully be able to bring us some of that flashiness that we're expecting from them. Оныг хэр тактик гаргах юм бол тоо л гинэ. Оныгийн тактикууд ер нь тэл B rush, A rush, Echo round, Force round. За өөрчн мэдээ rush ч юм уу те. Эвгүй тактикууд байгаа штэ. Оныгийн тактикууд ер нь жоохон адуу стилийн байж магадгүй. Эсвэл цаа ч амар тактик гаргасан ч гэж магадгүй. Тэгээ 5 минут юм уу тэгэхэд ёо. За хүлээжлэх хас. Илүү ч анхаа дахиад стейкс үнд орох хэрэгтэй тэх бах. Ер нь одоо яг хиттийн тушин дээр болж байгаа. Тэмцээн дээр хитэд баг ороод стейкер нь гарвал хинийхэн ч байсан үнд орох уу? Тэгэж одоо стейкер капсул задлана гэж бас нэг том ажил байна. Айгуу. Ерөөс одоо шарам капсул гэж харах юм бол тэрийн задлан гэж бас нэг том ажил байна. Пиким гэж бас нэг үйл юур байна. Тэр бас зөв та худлаа таах энэ төр гэлтэй. Тэрээс хожих дээр үсээ тавья. Хожигдвол гөрөөтөл аяг төсөө уснаа чи чадахгүй. Атрин coming харсаа. Кавт юу хүний мод дуртай юм бэ? Харам капсул стейкний гол хийхдээ би тэрэн дээр гол цуглуулахгүй. Юу цуглуулж байгаагүй шүү. Яг өмнө хайрцгийн дээр цуглуулж ирсэн юм байна. Гэтэ одоо л цогт болохгүй. Чаднаа л гэнэ.
Харж илвэ. Танаа дриласыг болоо. Линвишн бол зүгээр нэрээ. Линвишний зүгээр шүдэнд өртгөө очтой чи өсөхөө олон доо чи. Best of нэг. Yeah. Best of нэг. Атар дрилас дээр үсээ тавилаа. Линвишн дээр үсээ тавих хүн байна уу? Энэ вишин дээр үсээ тавих хүн байна уу? Бооцоонд скайхыг авъя л. Би үсээ тавиад бооцоо авцаа. Маргааш дахиж үсээ тавина. Энэ вишин мөнгө тавьсан. Мөнгө нэг ч тоны биш штэ. Өссөн штэ. Манайхан бол үсээрэл тавих хэрэгтэй штэ. Энэ вишин дээр би тавьчих тийм үү нэ. За манайхан. За үрээл лин вишнийг хожно гэж үсээ тавилаа. Атар дриласыг хожно гэж үсээ тавилаа. За ямартайч бол хоёр хүнээс хоёр үсний бооцоог нь авлаа. Ард түмэн одоо энэ чатан дээр харсан ард түмэн бол гэрчлэг байх. Тэгэд ялагдсан нь ерөнхийдөө бол одоо үсээ хусж байгаагаа. Шууд групп руу ороод лайв хийчихье. Тэр için тэгээ би шууд энэ стримээр дамжуулчих. Энэ тоглолт дуусаа шууд үсээ хусан шүү. Дараа мара лэлэ мэлэ шаатай даа. Ялангуяа тэр аа ус хэрэг гэсэн нөхөр. Тэгж байгаа тус чинь бус чинь энэ төр гэдэг. Тэгээд байваа. Шууд тоглолт дуусаад манай групп төр шууд уцаараа лайв хийгээ шүү өсөө хусаа шаачих. Тэгэл би шууд энүүгээр арт түмд харуулъя. Болж гин үү те. За окей. Үрээл болж байгаа юм байна сте. Тохирж гин үү. За Рейратум GR тэр үсээ тавих хоёр хүн байна уу? Тим хоёр хүн байна уу? Facebook группээр баа удагч бандуулаа 6 сар болчлоо. Одоо угааш дахиж тийм бост мэдхгүй би хинэгч бандаагүй шнэ. Наадах MG-гээс л асуу. MG л бандсан баг. Flyquest үсээ тавья. Гүй Flyquest таалганы тоглолч юу баг Монгол заалтрын тоглолч жоо ойлгомжтой тоглолт шүү дээ. Таалан ч одоо тэгээд угаасаа Flyquest энэ хоёр шиг нэг нутгийн багууд нэг нь угаасаа байнга энийгээ хожиж гарч ирдэг баг шүү дээ. Ер нь бол энэ дэр бол бооцоо аммаар байна. Рейратум GR тийм энэ лин вишин дрилас энэ чинь нэг юм өмнө ерөөс хоорондоо тоглохгүй баг болохоор эдгээр дээр өсний бооцоо аммаар байна. Үрээл атар хоёр лин вишин дриласаар тавилаа шүү дээ. Одоо нөгөө хоёр дээр тавих хоёр хүн байхгүй. Рейратум GR дээр Facebook группт яад ондоос би бас өөрөө ч ойлгоогүй байгаа л. Тэрийг эмжил ойлгуулж магадгүй дээ. Матер үрээл хоёрын хэрэг дээр хитвчнийхэн зузаанаар нотлон штэ илхэн скагийн хавх дуурхад гинөө. Тэрэлээс атар бооцоо тавьсан бол нөгөө баг нь ялаасаа. Би өөр дээрээ тавилаа л зайлаа. Чиний ус угаасаа чам дээр л ургаж байгаа штэ. Рейратум GR дээр хоёулын дээр нүсээ тавья. Үн сэтгэлийн хөөрлөөр худлаа боцоо тавьж байгаа юм ширэггүй. Яг батны хүмүүс л хэрэгтэй. Бооц сүүн гэнэ юу болцсон юм бэ? Яач вэ? Яагаад удаад байна? Хэлхүүстэй цагтаа эхлэхгүй штэ. Юу болоод байна? Ямар хор хутгаад байна? Юу өнийг бүлүүжэмийг бэт тавиад алдчихва. Аныгийн бүлүүжээ юм хулгайд алдаг дуу. Яг тэгсэн чинь дриласын 5 гишүүн оныгоос скин авснаа. Байрлажсэн буудлаасаа цухтаагаад
Орс ураггүй алга болсон. Оны тэгээ шууд одоо тэг гудамжинд явж байгаа CS мэддэг дөрвөн хиттийг аваад Дрилас гээл өөрөө тоглоод орох гээд байна уу? Эсвэл энэ вишний фанатууд Дриласынхныг зодно гэдээ бас буудал руу дайрч мээрээ тэрнгээр дүрэн зодон болоод байна уу? Эсвэл та хэдийг нэмж үсээ бооцоо тавих юм болов уу гэж энэ хоёр баг мань хүлээгээд байгаа юм болов уу? Эсвэл зүгээр нийлүүнээс шулуун дээр гээд энэ хоёр баг шууд буудлынхаа коридорт дуулцаж зодтолтож байгаа юм болов. Нөгөө яав нэг юм 4-4 5-5 хийх гээд нэг Орсын нэг юм зодооны аймаг нэвтрүүлэг гэдэг штеп. Үн лападаг. Нөгөө юу ч ярьж хэрэг юм ах ямар ч үдчих явах зүгээр нэг 3 4 5 хүн гарч ирээд хоорондоо зодтолчвол тэгэл дараа ч хүмүүс нэг газрыг зодтолж яваад идэв нэг энэ нь юу ч үлээ. Тэр шиг тийм болоод байна уу? Эсвэл Oni Pixel стрим асаасан чинь интернетэн дийлэх болчиход байна уу? Oni-оор нөгөө баг дээр бет тавьсан байвал яа. Бүх скинээр тэр нь илчлэгдээ тэгээд Drillasin 5 гишүүн Oni-т зодтолж гин үү? Хитаргат те. Заавал нэг юм болох. Энэ жоох техник асуудал гарсан юм шиг нөө. Түлээ үлээжлэхээс хөөх юм уу хиттууд rare атмыг тоглохыг бүтэн шүнжэнгөө хүлээсэн. Гэтэ нэг өдөр хүлээсэн. Хідүүлээ нэг яах вэ нэг. Хэдэн цаг суугаа хүлээхэд. Тийм үстэй. Хэвээ ясын цайд хүлээл гисэн дээ. Манайхаа. Гэрлийн хитрхий тод тавьчаар би миний нүдэл бадах. Брат тод тавихгүй болохоор тэр нь бүтцээ авахгүй. Дарья. Жоохон цоорлолтой харжлах болох байл үү дээ. Би саний тоглолтыг харахад бол ер нь альтрыг бол доошоо орох юм бол ер нь үзээтэй юм биш шүү. Тэндээс Дрилас GR таалан унаад ороод ирлээ гэж утгад бол альтрыг бол ер нь хожихоор юм биш үү? Жинтэй best of 3 тоглолтууд штэ. Тэгэхээр бас учиртай. Бараг ер нь миний эндээс нэрээ бас унж ирэх хөлөө. Яа. Тэр альтрыг одоо Дриласыг нухаад тэгээд одоо энтээс одоо аль нь унж орж ирсэн юм бэ? Эндээс одоо тэгээд энэ гişin л унж орж ирэх байлээ. Энд гişний учрыг хэрвээ альтрыг олох юм бол ер нь бол бас боломжтой. Энд rare item flight rare item-тай таарч магадгүй гэж бодохоор энэ гişүр rare item хоёрыг lower bracket-д альтрыг учрыг олчод бол ер нь бараг measure оруулаад орчхоор юм шиг санагдаад тийм шүү. Ер нь бол Усны нэр гинэ. Нөө TPC-ийн миний нөө нэг эрхэн дууссан юм штэ. Сүүл би нэг хитэн сар арчуулээд сунгацсан байсан. Сая яг 11 сарын 11-ний 17 цаг 1 минутанд эрхэн дуусаа 20 минут болж байгаа. За энийг сунгахадах юм. 6 сараар сунгаадах яа. Юу болов хөө? За эхлэх нөө.
Тэгэхээр 6 сараас угсаа. Заран. Тэмээс чөрөө тийлээ ах. Үсээ гэж. Яа та хороо. Зин яаж энэ хоёрын тоглолтыг үзчихвэ. Энэ Тавилаа Fly Quest хоёрын тоглолт бол уусаа ойлгомжтой. Энийг тэрийг үзэхгүй байсан ч бол тэр бол уусаа тодорхой. Rare Atom GR-ын тоглолтыг үзчихвэл зүгээр ах юм. Одоо гис эхлээл лин биш шууд 13-0 дахь хэрэгтэй шүү дээ Дриласыг. Энэ дараачийн мячийг хүлээж зураа хэдүүлээ атрын өсөө босхыг хараад. Тэгээ GR Rare Atom хоёрыг харчээ. Добу зайн хоёрын стикер гаруул. Уулын сайхан болчих гээд байгаа юм да. Ямар болох юм ч тийм бэ. За хүмүүс ч одоо тэгээд ярьж л байдаг. 2030 онд Дриласын стикер хамгийн үнэтэй нь болно гэх юм. Дрилас гэж үгс үгүй айл юм. Энэ ишний эсрэг бол ямар ч боломж авахгүй л юм. Маш богино хугацаанд аягүй хурдан сайжрааг бол гэж юм. Багийнхан радар инсталлцсан байсан нь олчвоо. Муухай юм биш та. Now this scares being PK4. Айгуу. PJ-л дахиад PJ-ийн ялтай засагдахгүй байна л. PJ ч уу манай хятад ч угаасаа жоохон удаадаг билүү. Жоохон асуудалтай тэмцээн зөхөдөг билүү. Яа Европын могод Ази RMR тоглоод байгаа юм билээ. Юу Европын баг? Map and ancient хаал юм. За. Xbox PlayStation-ээс илүү ч шиг. Шал дэлээстэй ч явж байгаа шиг. Энэ мөчийг маш удаан хүлээлээ ял юм. Тэд нарт харуулах цаг нь болсон. Урагшаа, Дрилаас. Болоод гол юм хэд Ази RMR-т орж abuse хийж ингэж байгаа юм биш үү те. Израилууд одоо Европод орж ирээд байна л. Map нэмшэн тах болно. Заахэр зүгээр 70% одоо чадвараа гаргахад Дрилазын бүх гишүүдээс илүү ах боллоо. Хулгайч гинөө. Европ, Израиль улсууд ороод ирсэн болохоор л нэг Азийн төвцөнд ор заарлаа л гэдэг юм биш үү? За тоглолт бол эхлэх байна. Айго. Энэ ямар улсын бачка юм бэ? Сенер Махмути. Нэр рострыг харах юм бол энэ чинь нэр ер нь Европ ингээд ер нь Европ болчихж байгаа юм биш үү? Нэр яаж Азийн RMR-т орсон юм бол энэ чинь рострын 60% нь
зогстой мостой гэдэг үлээ. Бас ичгтэл юм тий. East Asia-аас орж ирсэн. Зүүн Азиас уу? Яа. За нэг хэдүүлээ чулуу шидий доол хийцээ эхлэхэ гэдэг нэг төлөв болгоод ancient гарсан юм уу тийм. Drillas Inferno, Drillas Nuki, Lineage Mirage Anubis. Drillas өөртөө Dust 2-ыг ассан юм уу тийм. Ямар сони юм бэ? Оныгийн стрим ассан байгаа юм биш тийм. Энэ ихнэр нь багш гэн тийм үү? Тийм нэ өөрөө бол суугаагүй л байна. Сайн хийц хүрлийн байдалтай л байна бас. PJ-ийн альбиосны дамжуултыг давжээ. Оныгийн стрим. Нэг цаг их нөш оо тийм бо. За sorry. Би эдний ямар авах юм гэсэн мэдээд өгч штэ. За ер нь бол нэг алганы хийгээр харахад бол энэ тоглолт бол нэг үүрийн за нэг шөнийн 1-2 бас хэлхий гэж уугаад байна да. Бас манайх амар хүлээл гэсэн тий. Яа, амар байсан шүү. Fuck. Тэг яаж л манайд яг бол RMR энэ болж явах чинь. Хажуугаар нөө цаана нөө барзилт болж явахт нэг Америк ТV-ийн шалгаруулалт чинь бас тог могон тасраад бүр хоёр талд улраад байстай бас. Нэг бодлын хантай ч юм шиг. Нөө хариуцлагагүй байна. Одоо PGL-ийнхаа perfect world-ийнхаа зүгээр. Манайд гэсэн бол үдийн тоглолтож одоо ороод дуусчих байлаа шүү дээ. Манайх бол одоо л янзын байгуулалт өгөлчөд байгаа шүү дээ. Одоо тийм нарны эртэд одоо нааша энэ богоон суугаад ирээнээр одоо бүх баг тамирчтай одоо явуулах хэрэгтэй. Юу энэ тэр? Газрын эртэнд одоо шууд банах руу шилжээ. Ер нь төлөвч яад мэддэг байна гэх юм чулуу яад буусан байшлаар нь мэдээд яаж байл юм. Үгүй яах вэ зүгээр л дотроо худлаа шах нэг 5-аас 6-аас 8 вариант л зохиочдөг байхгүй юу. Тэгээ чулуугаа шидэж ерөнхийдөө зүүн талын буланд хэд дуун, баруун талын буланд хэд дуун те. Зүүн доод, баруун доод хэд дуун те хамгийн их унсан тал нь бол ерөнхийдөө тэн дээрээ дугаарлаж штэ. Тэддэх хариултаа гэл. Тэгээл тэр талд нь 5 чулуу унсан бах уу. За ийм юм байна л. Гэдэг л байх. Судлаад л. Монос инээ зөвхөн араар нь тавьсан байлээ. Харин тийм байлээ. Фриз таймер сонссон. 10 жилийнх нь ангийнхаа залуутай өмсөлцээд айгуу. Тэгээ мэдээж бол найз охин бол ганцаарсан байх Моноси бол тэг бэлтгэлээ хийгээд энэ чи одоо энэ тэмцээн уралдаанд оролцоод Сувгийн бас найз охинд бол мэдээж анхаарал дутсан. Тэгсэн чинь тэг бодвол тэр 10 жилийнх нь ангийнх нь найз гэж эрэгтэй найз гэхийг бодвол тэр бол мэдээж бол одоо сайн best friend нээсэн байх. Сайн эрэгтэй найз нээсэн байх. Тэр бол ерөнхийдөө бас тэг Моносиг ерөнхийдөө бол нэг байх хуурн нэг бас нэг орлоод бас тэр нэг хоос орон цагийн дүүргээд байж эснийг нь хүмүүс буруугаар харж ойлголцоод ойлгоод
Монисыг шал худлаа мэддэг дүр гэж байгаа байхгүй. Тэ тэр чи ерөнхийдөө тэ одоо намайг Монисыг гэж бодоод надтай уулзвал зүгээр болчих واخаа гэж хэлэл ерөнхийдөө бааранд уулзэл зогсчихсан байх. Тэ ерөнхийдөө бол тийм л асуудал болсон байгаа байхгүй. Тэрийг бас тэгж арай л буруугаар ойлгосон л байл л дээ. Цаатанд бийсэн. Өстрэ манайхаа. Та нарын заяанд битгийл виз чинь дутан заяа нийт. Шударгаар хэлээ. Заяа та нар тэр Монисгийн X-тэй өмсөлцөд манайхаа та нар заяа маяа чи одоо бүр хэвлээ хувь тавилан байх бүр зүгээр дараа нь ярья. Зүгээр л виз чинь дутна. Хамгийн наад захын заяа. Та нар яаж визний асуудал зохицуулчаад дараа нь бий байсан гэсэн гэж олын ярьцгаая. За юу болов? Тэгвэл бараг нэг дарж идэг байж тээ. Өдөө төлөв бараг тоолоод дуусчих. Угаас сүүлээс дахиад болчихлаа. Монисгийн бодлуудыг харахаар нэг одоо жоо прайм үеийн симпл шиг санагдаад байгаа шүү дээ. Тэр нэг чирж бодож муудаж байгаа нь бүр амар тий. Цаадахны шинийг сэрлийн хөдөлгчүүд дийлдэхгүй тий. Пластикийн тэр бодлуудыг та нар харсан бол сайн байлээ. Нака төчөнд бүлүүж юм сонох яах. Ах үедээ л үний сонох. Нэ 17,000 доллар байгаа л үдээ. Сүүлд та би нэг сурах ороход АК бүлүүж юм 10 тоотой байдаг гэсэн баха. Симпл хийж хэрэг ах トゥ хоёр өгөө ёо. Тэр төстэй дээ би сайн хийж бодож ирсэн. Яг ну 5 ярсгээ задлах уу?
Үдчээ задлж маргадیں۔ Эдийн ялна гэж бодож байна. Дийн вишээ. Дийн вишээ ялах юм бол нэг хүн хөсөө хусуулна. Грилаас ялах бол бас өөр нэг хүн хөсөө хусуулна. Энэ үг амар гой тоглох хэрэг болох гээд байгаа байхгүй юу? Нэг нь ялчих юм бол гарцаагүй нэг хүн хөсөө хусуулах гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр би энэ тоглолтоос үзчихмээр байгаа байхгүй юу? Бичлээ та. Биний шинээр сайт үргэлж авлаа. За. Алчаад дараа нь тэгээд надруу бухаад өөрөө л үгүй хариуцлагыг өгүүлчих чадахгүй шүү. Би бол энэ үйлдэл ажиллаж байгаа. Дараа нь сайт үргэний хэрэгтэй авах гэдэг. Энэ арай тэнтнэ. Ой. Тэгээд дааш 5-8 жилийн дараа яг манай улсад мажор зөвхөх боломжтой. Гарталтай гэдэг байгаа шүү. Хөөсөн ч бомб тавьцаа яваад байгаа юм уу? Оо, хичээл ТV дээр хөө 79.6 гэриласыг ялна гэж би хэлсэн байна. Башааныз. Яаж тэгж яаж чадчихна? Оны цааны нэг хор хотод оччихдүүл бүлүүж юм уу? Юм бүлүүж юм. Тэр бол залтаа штэ. Хэрвээ энэ вишээ одоо юу гэдгийг шалгараад дистриктэд гарах юм бол уучлаарай бүлүүж юмны мөнгө баг салтааны мөнгө бах уу? Нутгийн мейжор дээр нутгийн баг гараад дистриктэд гарна гэдэг бол энэ чинь амар өстэй. Тэр бум гарав сайн хүнтэй. Улс зохиогдож байгаа шүү дээ. Тэр улсын баг шүү дээ. Тэр хүмүүсийн ирэх хашигсээ тэр төлөөлж орж байгаа баг шүү дээ. Юу бүлүүж юм? Стикер гаргасан нэр яаж цуцаа ашигтай. Одоо ч дээрээс нь баг багийн чаарам гарч зарах гэж штэ. Зарах юм уу үгүй юм уу бүү. Бараг би тэр нэг пикми пас гардаг штэ. Тэрнгээр бараг үгүй өгчих болов гэж бодоод байна. Чарма, уртаа багийнхаа чарыг нэг бол сонгоод тавьж болохоор бүх багийнх гарч ирэх баг. Эсвэл одоо тэг капсулаар ч юм уу. Чарамны капсул ч юм уу гэж гараад задрахтаа бас чарамнууд нь rarity-тэй гарч ирээ зарагдчих магадгүй гэж бодож байна.
Тэд баг мажортууд үзэлт сайн хятадууд энэ гадаадуудад энэ Европуудад дуртай штэ юу яриад байгаа юм бэ? Та нар тэр хамгийн сүүлд нэг хятадтай сайныг болсон тэр нэг лангийн тэмцээнийг үзээгүй юм уу? Хөө хятадууд ингээ автобусаар явж байхад дүүрэн хятадууд ойрлолтоо бол барыг автобусны жилийн шаа хагалж орохгүй л байсан штэ. Европуудад цаадуулчин дуртай байлээ. Yeah, the white man гэдэг шиг. Манайхны гаргаж жоохон дургүй байж магадгүй. Жоохон хайх сервалттай тий. Манайхны раунд баунд ангууд нэг жоохон 2 хуруугаар ингэж алган малгадаж машдаг ч юм. Мажор дээр хятадууд Монголын нэгдийн дэмжих хаа. Байж магадгүй. Үгүй ч магадгүй. Тэгж татвар авсан монголчууд очиж багаа дэмжих байх. Бас өөр монголчууд л үзчихвэл дэмжих байх. Өөрөудаас ярьж дэмжих магадгүй. Нэмэлт дээр бас авлаагүй. Ачаа монголчууд бараг өөрсдөө гэж боддоо шүү дээ. Тэгж боддог байсан дургуун зөндөө байгаа шүү дээ. Манай ч гэсэн энэ өвөр монголчуудыг үздэггүй зөндөө хүн байдаг шүү дээ. Мосоо хитэтсэн юмнууд гинтэр гэл. Тэрний шиг хятадууд за бид нар өөрсдөө нэг үндэстэн гэж боддог байлаа гэж бодоход юу гэдгийг нэ харийн соёл авсан гарууд гэдэг тэгж бодоод дургүй байдаг хүмүүс ч үгүй бол угаасаа байгаа. Болоод тасаа хай хэлээд үгүй. Гэтэ гайгүй одоохонд бол манай рекордыг бол даваагүй байна. За хэдүүлээ тэр өмнөх яг манай тусан RMR-аар хэр удаан үлээсэн бол. Энэ 9 цаг 48 минутын стрим гэж байгаа юм заяа. Сүүлд нь тоглолтоо үзсэн юм уу? Тэ. Сүүлд нь тоглолтоо үзээгүй дууссан. Ичээ ихлээд яг нэг Монголс нөгөөтг нь хэний хилээд юм. Тэр багийн тоглолт болоо тэгээд дууссан шүү дээ. Тэгээд дараагийн тоглолт байхгүй тий 9 цаг 40 минутын стрим. Дараагийн тоглолтыг хүлээсээр байгаад үзээгүй ингээд дууссан стрим байгаа байхгүй. Тэгэхээр энэ манай рекорд эвдэгдэх болоогүй нөхтөө. Бараг 10 11 12 цаг болж иж манай рекордыг эвдэнэ. Тэгэхээр хэдүүлээ бас одоо тэр дараагийн тоглолт бас rare item тоглолт ч байлуу да яаж чахад. Тэр хэдүүл бас жоохон төвчрэлт үлээ бас. Манай баг бол тоглоод хожлаа авчлаа. Тэгээд довоотой баг маань бас эхний тоглолтод ороод бас доош руу унчлаа. Одоо тэгээд 3 дахь хэргийн төлөө алалцсан тодорхой боллоо. Одоо эндээс бол Монгол тасалжуулагчтай баг хамгийн сүүл тоглолтын эдэр баг ер нь баг үрээр тоглолч магадгүй юм шиг байна. Энэ янзар үнэхээр юм тасралтгүй BJL болон Perfect World уларвал сүүлрүүгээ саний тэр өмнөх тэр манад бас RMR эсрэг сүүлрүү Google Map буцаа буцсан шаач. Саарсан чи. Яа, 9 цаг чинь баг 10 цаг хүлээхээр одоо тэгээд Google Map бохохгүй гэж яах вэ те? Яа, тэгтлээ хий зүйл үлээсэн байдаг шээс. Oh my god, bastards гин. Best of нэг дээр 40 минут хоцорлоо л. Take pause ос on pixel чинэмсэн болсон л. Яа, ста хамгийн новшийн мажор л болох чинь доо л гин. Бид нэр жинхэнэ тэр түүхийг бол бүтээлцгнээл гин айгуу.
За айгуу удаа ингээ хүлээгдэж байгаа болохоор энэ дундуур одоо би юу хийсэн талаараа танд хэлье гэсэн байна. Фаулс жах үеэр бол би одоо хүнтэй гэрлээл гин 2 хүүхэдтэй болвол гин 1000 кейс онгоолгоод нэг ч гол дунгаагүй л гин өөрөө жил хүснэ гэдгийг олж мэдээд ихнэрээс салсан л гин. Хүүхдүүдэд харах хэрэг алдсан л гин. Айгуу. Fuck. Нэг замын төгжрлийн нэг ийм реклам байдаг үстэй. Машин төгжрэл тэр хооронд ингээл хажуудлын машин сууж исэн хүнтэйгээ хайр дурлалцаал тэрэн дотор төгжийн дотор хурмаа хийгээл хүүхдээ гаргаж маргаж шааддаг. Яа за гэхдээ яг бид нар яах вэ? Энэ хятадууд ч өөрсдөө бас амар рекламтай болсон ч үтэй. Мөн PG перфектурлдаг бол одоо хятадууд өөрсдөө платформд орол бараг алаад булцсан байгаа хөө. Бараг алаад булаад буцаж ухаж гаргаж ирээ дахиж алаад булаад буцаад ухаад гаргацсан байгаа. Scammers are just for free if they don't wanna play, you know. Цаа тань л юм. Гол нь яг ингэдэг юм delay хийгээд яг бас энэ манай RMR зохион байгуулалт яг delay болоод тэр гэж удаан хүлээж явах нь ямар ч тайлбар авахгүй байсан. Тэр нь амар хэцүү байгаа байхгүй. PG-л бас яг ижлэх юм байна. Тэгээ 8 9 10 цаг өнгөрчөөд байхад яг яагаад ингэж тоглолт нь үргэлжлэхгүй байгааг хүлээгээд байгаа үзгээд байгаа хүмүүстэй ерөөсөө хэлэхгүй чив чимээгүй тэгэл яг ингэж хаалга болчихно. PG-л бас одоо зүгээр гаргаад хэлчмээр байх юм. За нэг ингэчлээ шүү гэд. Гөлөгнүүд минь хүлээгээ сууж игээл. Сайн хилээд өгөх хэрэгтэй штэ. Тэгээс энэ баг өнөөдөртөө тоглолт нь явахгүй болж байж магадгүй л юм шиг. Орч хайрцаг задлцгаая. 5 ширхэг хайрцаг задлцгаая. За, эхнийх нь за дөрвийн дагуу одоо нэг жоохон дүрм зөрчсөн л юм унмаар байгаа юм да. За баярлаа. Хараад өнгөрлөө. Хөөх ямар гоё юм сая яваад өнгөрөө. Ийм юм байд юм уу? Жоохон дүрм зөрчгөө тахана. Би жоохон дүрм зөрчмөр байна. Аян солигдохоор л эхэлж байгаа юм санагдаад. За тавтах хайрцаг. Мэсэнгүй. Ой, надад штэ. Надад нэг $25 байна. Хайрцагс явуулах юм байна уу? Тэгвэл одоо хүлээж зураа одоо 25-аас задлахаас. Тэгэхээр 25 гэдэг чинь бас нэг 12 цаг мэрцэг нэх шүү дээ. 12 цаг авах хүн байхгүй. 12 цагаар хөрөнгө оруулалтын хүн байна уу? Миний хайрцаг нь дуусчлаа л да. Хүлээсээр байгаа бид нар хоолт бол эхлэегүй байна. Хайрцаг явуулаад задлчээ. Нэг. За. Юу вэ? Үсээ энийг ариун энийг аваач. Авах чинь.
Байгаан л нэг нэ. За баярлаа NLD 367 юу те? Аригато гозаимашта. Хиттаас ч баярлаа чинь шишив лөө. За баярлаа. Гинки speaking гэж юм уу те? Шишээ. Бааранд байгаа юм шаа явах юм аа. Одоо ганц ширхээ ярьцгууд болно дөө. За энэ ганцыг авчий даа. За баярлаа. Явсан баярлаа. Баярлаа Крис Morning Star. Баярлаа Kidlogs. Цаг 12 цаг. Гэлэрээ биш үү? Оох хэлээгүй л. Төрмийн дах уу? Дүрмийн дагуу. Дүрмийн дагуу. Дүрм зөрчмөр байгаа хаа. Ага. За. Ага, сейчас. Ага, тэгэлгүй яхаа. Бинийсээ трейднес гаргаад авцсан. Энэ факторын юм бэ? Яг бай бас давгүй. Өмнө устдаа бол арай амьдралтай явуулах шиг л. За, revolution ховсгол хийгээч чаа. Сайхан ховсгол хийгээч гоо. Энэ заасангаа. Энэ ингэдэж. Таны зэвстэл юм шивдээ бас яах вэ? Бас болно шүү. Зэвс идэх байхгүй даа. Яны иймэрхүү. 3 тапи яа хоглоо авчиж штэ. Артуу хүлээсээр байгаа. За ингээд хэдүүл 4 минут өнгөрөхөд бүтэн цаг хүлээж байна гэж. За жоох хүмүүсийн комент уншиж таа. Наасе дожоо төрний өмдөд бүгд л хоог болох юм байна. Дандаа ингэж хүлээгчих юм. Ёо ашиг. Энд ч л Азуудын уламжлал. Энэ бол Аз стил.
Юу болчиход байгаа юм бэ гэх юм. Яг нь юу болчиход байгааг зүгээр хэлэх хэрэгтэй байхгүй. Таа нар сайхан бүжиглээ. Дуулъя. Дуулцгаа яаш. 6-аас эхэлнэ гинэ. Уу яаж энэ тоглолтыг үзчихмээр байна. Нөгөө хоёрын яах вэ? Болий. Энэ хоёрыг л үзчихээн. Хариг нь гаргач байх юм. Хин үү толгой нь мулцрахыг мэдмээр байх. Дүрс тавьчаад ах чи арайчтэй энэ PGL-ийнхаа одоо. Арай өстэй ч одоо хүмүүсийн ч юм бүр биеийнхаа нэг хэсгийг бетэн тавьчаад хүлээгээд штэ. Эндэг хүн чинь усуулах юм уу гэж байгаа юм уу? Дриллээс очих юм бол өрөөлөх усуулна. Лин вишээ хожих юм бол атрах усуулна. Би сая Монголс дээр үсээ тавиад бета авцсан. Миний усууд бүтэн үл тэр ус өнөдөртөө. Маргааш бас дахиад Монголс дээр тавиад. Өсчний хаалт тийм ээ. Одоо тэгээд шууд одоо заазраар ухсах гэдэг. Тэр нэг Итто чи ерөөдөө үсэх дээр заазууртаад хэлнэ шүү дээ. Дав хэлнэ. Бараг тэр үсээс асуулж байгаа заазуурчих гэдэг. Одоо манай хоёр ихтгэн заазуураа ирэл та хоёр. Ирлээ сууж. Манайхаа аль бүгд чат дээр 2 гараа өргөе. PGL-ийнхэнд хэдүүлээ энэ энерги дамжуулах хэрэгтэй байна. Бидний энергийг аваа. Хожигдоо тусахгүй бандах юм бандахгүй. Байн гад үзэн. Харах болгонд даад үзэн. Харах болгондоо тэр юм ярина. Чи бандуулахаас илүү нүд үзүрлэгдэх гэж нэг амар юм байна шүү дээ бас. Хин билетээ бас дээр нэг нөхөр бас үсээ тавиад хусуулаагүй. Тэр нэг хэсэгт нүд үзүрсэн дээ. Харах болгондоо л ярьсан. Хин ч ялаа. Одоо нэрийг ч мартчихчих. Нэлийн дээр байсан санагдчих. Даач одоо Clash of Clans дээр fuck Town Hall 17-гийн сураг дууссан fuck энэ одоо дараа сараас гарах гэдэг юм даа. Манай Clash of Clans-ийн хувьд бол бас ер нь зөвхөн даавал орж ирэх гэдэг юм даа. Амжилтыг юм литер болдохгүй нөө хизээч Google Play-ийн Монголд зөвшөөрөгдөх юм. Гэтэ дэвчиж итгээд хүлээх хэрэгтэй. Сайхан химлэг мэдрээ суух хэрэгтэй хэвлээ.
Аюу гоё явж штэ. Зургаан өвчлөө гэнэ 6-аас хэллээ штэ. Тэгж хэлээгөө зөвөр манай буурсан баг. Бас энэ аялганы хийгээр уншсан л. Нэг стримийг орж явах сонирхох уу да. Цааш кофе итгэхгүй байгаа. Хүлээг яг ижлэг хүлээг суучдаг шээс. Айгуу. Энэ одоо оныгийн айтмыг одоо энэ арт дэрэгтэд чирэгдэл учруулсан гэдэг дараах хэрэгтэй. Тийм үстэй сайхан шудраг л хэлтэй. Таавал 17 игэлтэй олон даамдаа таавлын зэвсэх нь үү сонирхолтой л тий. Юу бишэлтэй дим шаарддаг болох. Үгүй димийн сууж л байя л та. Их ихтэй билүү гэж бодогдоод байна. Нэгсээ аль буураа аль пиж хэлэхтэй. Нэг нөхөр өөдөл нэг даг дараал тэрийг буцааж аваашаад. Яа. Дуудын нутгийн багаар явуулгаа байл яах вэ? Байж болно. Бодвол илүү гарч ил да. Үгүй. Игмэргүй. За аюудын чэйжилж шүү одоо. Цөөх хайтай биш үү чинь чи. Яг хүлээлгийнхаа нэг 20 минутад явах хайтай л байсан байна. Бүтэн цаг хүлээцч тэр нь баг 3 давтаа шаачлаа. Toxic tanking яас дуртай юм бэл fire гэхээр tanking гэх юм аа. Гэхдээ яг тэгэл цагтаа icon болцол тоглох юм байл хөө те. Та. Хоолой хийл. Би тэрийг өөрөө мэдчихөө хийцээхээ. Айтгүй. За тоглох шаардлах уу? Нэг давсан тоглогч одоо Эмилия Зак 2 л юм шүү дээ.
бол лиг давсан тоглол 3 байгаа юм байна. Линвишн Тавилаа прожект юм уу те? 3 нөлөөлсөн юм биш үү? Дагжийг 2 нөлцсөн, промо 2 нэгтсэн, хаасыг 2 нэгтсэн. Дагж 2-1-ээр хожигдсан. Нэрт ингээд. Нави Junior-ыг 2 нэгтсэн, LDG-д 2 тэгтүүлсэн. Нави Junior-ыг гаргадаг л баг юм байна. Spirit Academy. Эцнөө. Ёо. Иста. Өнөөдрийн дамжуулалт энэ хүрээд инхүү дууссан. Маргааш болцсон гэж явлаа. Залуу минь тоглолтоо гарга. Welcome back, one and all, to the Perfect World Asia RMR. My name is Cody. Joining me is lovely Scriv. We know you are itching to play this game. Тайлбарлагчийн царай нэг хүлээлтээс арай нэг өөр байсан да тий. Энэ лиг гарахаас өмнө. Бүр нэг нойр нь хүрсэн юм шиг нэг унтгаж байгаа царайтай. Өстө цалингаа бодвол үдээ нээлттэй ойлгож байгаа юм шиг сууж штэ. However, from our understanding, we've got 9 out of 10 in the server, and that is close enough for us. So we are going to do a little bit of a yap sesh now, talking about this game and kicking it back off. Scriv, we've got Linvision versus Drillers. Of course, a lot of eyes on this game, not only because of the kind of home team in the form of Linvision, but of course the only pixel-led squad of the Drillers as well. We've got picks and bans for this best of one, and it's actually the Inferno band coming out from Drillers. Yeah, it'll give us a bit of an idea, I think, of where Drillers want to take things, really, and ultimately this is a team that's still sort of working on the pool and whatnot, so hopefully they've got 1 or 2 decent maps. They have been building an awful lot of experience on those final 2 that you see come out, the Dust 2 and the Ancient. They also have a pretty good Mirage, but that's obviously not going to make it in here, really. As Linvision, it is indeed their perma. But the Ancient comes out again. It's to be expected. It's a very popular map. Yeah. The BO1s, I think both teams are going to be happy and whatnot. Энэ хоёр дахиад 5 минут гişэхт. It is arguably the best map for Linvision, so I think that Финишнүүд auto map юм биш. But we now have this conversation around where the game is going to end up. Drillers, we feel, should be able to bring a bit more firepower to the situation, but in the same vein, Zaka could potentially take over this game here, and that's all you kind of need. You know, we've just looked at the Mongols. Yeah. Pistols, and hopefully don't go down to the force buys, but rifle-wise, you can take over a game pretty quickly and pretty easily. So I think this could be another case of that. It just depends on which way it goes. This one's a hell of a lot less clear-cut, and it is obviously a weird sort of situation with, you know, how long it has taken us to kind of get into this game. Looks like we are about all good to go. Touch wood, as we would say here over in the UK. But yeah, there is certainly a lot of weird energy, I think, going into this one. It's safe to say, Cody. There he is, arms up in the air. That is always a good sign. And Оны нээжээс ялах хэрэгтэй. but of course, this is still 5 шиг field tested би 2000-ын скин аа. Нэмхийн 5 шиг AK-гийн team skin нийлэх юм бол team item болно гэж байна. Баахан trade off уншаад. За манайхан явтаж цаг хүлээгээд цаг 10 минут хүлээд эхэлж байгаа юм байна. За хэний үсвэ? Би бол энэ вишний тал зогсож байгаа. Манай Закр бол тоглоомныхоо дууг явуул ярийн дугаар хай залуусаа. Баярлалаа. Yeah, so the journey is potentially short to that major spot. The next one going to be difficult, but they've got to keep their minds in this, of course. Drillers mid-presence looks pretty good here. Straight into the red room in the same vein. Linvision have completely backed away, playing a Фу. kind
kind of games. Нөгөө нэг айхтар нөхрий чинь тарихтаа дунгачлаа. Fufu open us up with that kill onto the IGL drillers, Warrior 2K onto the sidelines already. Яа ингэж багийн итгэлээ дурсан Воро Тука. Толгоонд нөхөртэй болоод хэвтэж байна. Болоор л орох гэдэг юм шивдэ. Most recent addition to the drillers squad as well, replacing Amsalem. Smoke comes in to be able to block out Amelia. This is a bit of a scrapbook roulette right now. Information being given on both sides. Yeah. Айгуу. Дуусгах наатах. Хүүшээ Закер. Бүтэн шалгалдаа шибалч. За зэрэг фиксэн. Хүүшээ. Тийм байлгүй дээ. За манайхан жоохон хүлээгээд бас жоохон нурмаацсан юм шиг байна. Зүгээр лин вишнийхээ одоо бас хэрэгч байна. Хүүшээ дрилээсийг харуултаа гоё. Айтмын харъя л та. With the way that Limvision were playing in particular, and drillers just went into the trap, didn't they, at the end of the day, which is good. It's nice to see them confident. За битүү бүлүүч юм лаа биш үү те. Talked about the team game being a big aspect of their win conditions, and it looks pretty good thus far. That was very well coordinated. За голын эзэлгээ дахиад дрилээсээс орсон гол. Дахиад энэгээр орох гэдэг юм уу? Айгу. To shut down these angles inside or just outside of Red Room connecting onto CT. Mirror image of the previous round, but instead Red Room control is going to be handed over to the CTs, and it's a slow walk, a long one at that as well, towards this A bomb site. Crossfire being held by Fufu and Zaka. All it takes is for them to Яа, за. Араасаа бодуулчлаа. Сайтаа алдсан. Воро нэгийн цустай юм биш үү те. За баруун тарвас гэдэг байгаа шүү дээ. Сари эсрэг нэг энэ раунд оллын вишнийх баха. On this squad, unfortunately, gets blanked out. You know, I was trying to set him up for maybe a nice moment, but there's not much that can be done when you're getting shot in the back. All the same, the drillers. It's actually quite a nice round for them. Баруун тарвас шүү дээ. Do a lot of damage, get the bomb plant, and I think may well look to buy back in here. Yeah, I think they probably will. Bit of a force off the back of that, but finding 3 kills, hurting that CT side economy, which we know is semi-difficult to be able to build up, but they've got a bit of a buffer in this round, especially with Amelia saving that Famous, putting that into the hands of at least one teammate. За форсч байгаа юм шүү дээ дрилээс чинь. Drillers. Well, Юун давхар яриа ороод ирвэ. Yeah, absolutely. Looking good. За хичээлдэг дээр давхар яваад ирсэн биз дээ. I like it. I think it's a fair idea. This could be a real opportunity for them to, as you say, demolish that economy. So they're looking to try and find a Нэг, хоёр, за тэгэлгүй яах уу? Нэг хүний үснээс л одоо тэгэл кил линвишний талаас кил ороод раунд авах болно л нэг хүний үсэл одоо унаад байгаа шүү дээ. Нэг ширх гэр. Захар бол амдан сумч ихчихвэл хөтэй. Is the player that is trying to pick up the pieces, trying to refill the stats left by Starry in particular, and in some games he does a good job. In other games he will go missing. So keep your eyes on Amelia and what he's able to do in the RMR. Another player that you need to keep your eyes on is this AWP hold by Zaka. He is going to be a pivotal piece for this Linvision gaming squad, and well, we're only 3 rounds in and he's already got his Баян гарч ирэл одоо унгахаар байна да. in his hands, and the rest of the buy around it doesn't look super fortuitous, but being able to find those 2 early kills onto Graham and Warro, Яацтай. round up a little bit more, and Zaka is going to be sure not to miss his follow-up shot. Mestal trades on back, Zaka picks up another, Яа. and even though Mestal finds 3-0. За 3 төгсөл унаад өглөө дөө. it's not going to be enough. It's going to be a 3rd round for Linvision gaming. And again, they're just Эртхэн хусчихвэл дээргүй юу? stomp drillers down at any which opportunity they get. Yeah, it is just this opening, unfortunately.
those are the types of plays as well that you're going to struggle to get away with. You know, moving through the smoke, I don't think is necessarily the wisest or the most consistent, but Drillers just trying to see what they can get away with at the end of the day. They're going to push the boat a little bit, right? Яа гарбуу аваад гар дахиад форслоо гараад ирсэн юм шүү дээ. I like the half by here though. Гарбуутай. It's something that's been very, very problematic for Linvision is I think no Яанзи. to work with. Zaka going to open up. Заакрыг хамгаалах хүн байсангүй юм ч одоо. Tex will track him down, however, it's the trades that look good here from the За эйгүүтэй тань. awkward, but will go down quick. Одоо боолоод авчих واخа. Bomb has yet to be planted. Westmoreland thinking about getting aggressive here, but decides better of it. Yeah, I thought he was going to push through the smoke there, but a little bit more regimented. Does allow the Drillers to set up with these rifles though. Gaven with the AWP in tow and Warrow with the M4. Just Scope хийх юм бол одоо сонсогдож байна. does not want to scope in. За quick scope оруулаад унгаасаа. Just as well as Westmoreland's on the corner now flying. Information given up. Know that Gaven's close. Could have rotated around, but he's just going to hold the same angle. За nice. From him, of course, not the primary AWP on the squad. That being Warrow. Plenty of time ticking away for him to be able to clutch out this round. Spots him out from range. За одоо тэгээд одоо бас дриллаас раунд авах юм бол кил хийх юм бол бас нөгөө талд өөр нэг хүний өвс унаад байгаа. Saved AWP into round number 5. Сая нэг төг ус бол унчлаа. This gives Drillers a little bit more time to be able to work out how they want to approach this round now. Yeah, I mean, this is one of the key things. I really like what Drillers have done there. You know, the old grab a chill call, and it really can have a pretty interesting kind of effect at the end of the day. So, you know, you do have to look into things like that. Энд дэр нөгөөс давхар яриа ороод байгаа юм шүү дээ. It's a little bit textbook. Тийм бай. Textbook of the region. You know, 2v2. They're the ones that try and make the play. They're the ones that overstep. So they have to be careful of that. I think this is. Нэрнгэсийн логон зөвшөөрөд оруулсан юм дээр л гэсэн. Үгүй тэгэл одоо баг бол дуртай логог бол оруулж болох байл үү дээ. European approach to the game at the very least. They will have looked at that and said a lot of these teams they like. Тэ яг ингээд дрилласын хэрвээ стикер гарвал сонирхолтой л ах. What the fuck? Directive within the fights, you know. So I think it's something that they really will tap into. Yeah. Saved AWP into round number 5 as well. That's interesting buy out here as well. What the fuck? Missed out on the MP, on the P90. Энэ бас хүлээгээ сууж байхдаа одыг стрим оруулаад үдчихсэн нөхөр байна шүү дээ. Ёо, сая нэг хаширхтал нэг юм анзааш нэг тэрийг гаргалаа шүү дээ. Айгуу. Дараас юм зүгээр. No further punish. Back in my day, if you misclicked, you were stuck with that thing. Яа бүтэн цаг дэлээ хийгээд одоо хүн болгон л бас хийж хүрэлтэй. Are we CS boomers now? Is that what it is? I think so, mate. I saw an Instagram reel that was like, "Oh wow, it's like an AWP clip or something," and one of the comments was like, Match pause та. "Oh man, I didn't realize the AWP." Яа символ. Oh god, what? So Dude's straight from the womb playing CS if he's that fresh. it's gone, mate. It's gone. За цагийн дараа үтсэ. 3-1 одоо дахиад нэг цаг. Old Inferno is like what we would consider a new Inferno. Do you know what I'm saying? Like players that are playing the game now would say, "Oh yeah, old Inferno is in the one on CS:GO," but they probably wouldn't be looking at the one from 2014. No, they probably wouldn't be thinking the one that down Banana had the little alcove when you ran down the side hall, right? And the little openings and stuff. Well, we've got headphones off for the latest edition of the Drillers. Yo, this guy is dripped out. Hey, What the hell? It's the new Perfect World jackets that they gave all the players. I think they gave them to the prod team as well one site. Hey, I know I asked for that's the crazy. teacup earlier, but I've kind of changed my mind. That's how about we crazy. get some of these? Anyone? He looks. Perfect Oh World? yeah, yo, that is. Dude, That they is look so hard. cool. They're so hard. That is so cool. Oh my goodness. While we're speaking Yeah. about drip, what's the vibe check on the Drillers merch? Ooh, I kind of like it. They got a little bullied in the UK scene. I won't lie, because apparently it looks like a Tesco uniform. Yeah, which you know is like a supermarket here over in the UK. Other supermarkets are available. That's true. That's true. But yeah, ultimately, I think it looks fine. You know, they're gonna get a little bit memed because of the energy that they bring.
But I think they look fine, and I like that it's a little different. It stands out. They've not just gone for quote unquote conventional jersey. No, absolutely. I was kind of expecting a little bit more only pixel face, but they've toned it down for this. The stickers, however, and the logo just straight own it, which that'd be he's a humble guy. Some of those crafts. Yeah, he's a humble guy. Well, I watched the interview, and I think he's like, I'm helping people, I'm supporting. I think it's a bit more like us, the community, them, the players. They want the meme effect for the sticker if they are to get it. Oh, absolutely. But if he just started putting his face everywhere, that might be a little bit on the nose. The crafts are going to be deep. I wonder what he's throwing down right now. I wonder what he's saying at this point. Like, listen, guys, keep your head in the game. Just shoot them better and stuff. Like I wonder what kind of knowledge he's bringing. Scenery, goal for goal. Hit head. Yeah. And listen, guys, we got some downtime. Get the cases open. Stay in the mindset. Make sure you're staying in the mindset, guys. That's the advice he's given. Absolutely. Yeah. Hit that escape button straight to inventory. Yeah, for sure. I wonder if you're allowed to do that, like in an official. I've never really thought about that angle, but Owner Pixel really brings a new kind of outlook to the game for sure. They say that coaches aren't allowed to communicate midway through a game. Is he allowed to just open cases, just like sit down when he's not talking to his team? Like, can we get a rolling check on that? Is that allowed? Like, yeah, not sure, man. That might be the first gold hit mid-series by a coach. Like that'd be. Well, that's also true. That would be that would be a bit of a legendary moment. He's just off in the corner while they're, farming the RMR, opening knives. That's the dream, bro. That would be something. That would be made it to the major, but look at this case hardened Karambit, bro. This is sick. Like, oh man. Bringing it back to the game real quick. So Lim Vision, of course, certainly in the driver's seat right now. We've seen a nice round off the back of it by the drillers, though. Of course, Sans tech issue with Scenery. They're able to have a pretty decent buy into this one. I think it was the saved AWP that went straight over to Warrow. He hasn't had it in his hands since, as we saw it being picked up by... Oh, I can't remember who had it in the previous round. I think it was Miztal, who had to hit a couple of shots just to be able to clutch them into that one. But yeah, the fact that we're seeing force buy rounds happen again and again against these Asian teams is, I don't know, potentially a little bit telling about the way that they play against half buys and force buys. It seemed like they had a pretty decent read on it. The fact that Zaka was playing that close angle, but then just getting overwhelmed by the barrage of bullets that was the Tech 9s. It's certainly not ideal. Is that a USPS necklace? Yep. That's hate. This is crazy. Like the outfits, the necklace, skins in game and out. The drip is out of control so far. I'm here for it, man. And we're only on the first day. We're only 2 games in. Wait. I mean, there it is. There's the jacket. It's growing on me massively. I'm not gonna lie. I might get. Нэгнийхээ компьютер л болохгүй байгаа юм байна да, тий? Just admin, just so you can get the jacket. Please. Yeah. Oh man. Суулгасан програм ерөөхдөө компьютерийн шоуж уугуул л асуудал үүсгээд л ашиглана л да. I set up a very sort of niche point that I think the drillers have got a read on the region, a read on the way that they like to play, and there is going to be a great deal, I think, of patience for these players and the way that they really inject into your game from an early stage, and hopefully that they have done during the boot camp and whatnot is the discipline game. Hopefully they can really bring themselves in. Тийм бол одоо тэгээд институт бодод GR дээр ч гэсэн юм болох юм шүү дээ. Лин вишн хожлоо гэж бодоход бас Монгол руу DDoS орж ирэх юм байна л та. Эднэр одоо онгоо шааж ийн авар. Хэрэг үнэн бол манайх хэдий 10 цаг хүлээлгэсэн ч арайч DDoS дэвш бол алартаагүй байсан. Яа, оны дарааны дуусгаад дараагийн стрим бол бас ярих юм ихтэй стрим болох юм лээ. Ёо, бүр өстө тэгээд ингээл цаач бүр бөө баг түү ёо. Үлгэр шиг юм ярих байх та. Scenery coming in with quite a bit of experience, which is good, but notably the experience he's lacking is
playing on a team outside of that Kosovo region, right? When we was on Blink, Bad News Eagles, even Guild Eagles, that roster remained pretty solid for a multitude of years. I think it was almost 4 years that they're on that roster from the Blink beginning to the end of the Guild Eagles. And now moving into Drillers, he's playing with a more of a, well, let's be honest with you, it's a European comp, right? We've got, with the exception of, I believe, Meztal, it's everyone is just, it's people that he would have been playing with and playing against for a while. And now he's been thrown into this kind of new sort of setup. What is this level of tech issues? You're getting a fellow player coming over to be able to fix your PC. This is something new. It's a little new. I think we'll let them figure it out. He's like, listen, bro, I got this super. Юун дээрээ шаалгуулсан юм уу? Use this one, please. Yeah. Ингээ хамаг performance нь одоо ингээ нөлөөлөж шаачсан шүү дээ. Видеос нэтер орж ирээд. I don't know, but unfortunately, this is kind of the day one issues. Day one jitters that we are going to have. Yeah, it's the way that it goes, and I think it's listen, man. The more time we add, the better my sleeping pattern gets. So positives everywhere. For context, so obviously we kicked off at 8 a.m. today, UK time, for these. Гадны нөлөөтэй фиксэн better front team байхгүй шүү дээ. Myself and Scriv will be joining you for the best of threes that start at 2 a.m. UK time. So it's a bit of a flip-flop between sleeping schedules. So make sure you guys have got your alarms set if you're based inside of Europe. It's a little bit friendlier if you are inside of that Asian region, of course, but still an early day for all people all round, and for the prod team and for the Perfect World guys as well. So give us a minute for a little bit slower tomorrow morning, okay? Just give us a beat. Well, listen, man. For years, maybe there's a few watchers out there at the moment that will appreciate what I'm about to say. For years, we've been a very EU-centric game when it comes to the time zones. You know, the Americans, the Australians, the Asian fans have to wake up, or indeed stay up to sort of the difficult hours, the early hours. So I think it's about time that a big all eyes on type event starts a time zone that works for them, you know? So, and we have to get a little taste of how it goes. So, yeah, I think I'm cool. I can hack it. And I think that everybody out there as well is hopefully going to have some of that excitement where it's like, yo, this is what I'm doing with my day. I'm waking up to watch. Like sometimes we also get the excitement of, right? It's like, oh, I've got the game on while I'm at work, or I've got the game on after work, or whatever it may be, or school, etc. But now it's a little bit like I have to schedule my day around, you know, this passionate thing that I love. So and it's pretty cool. But in the same vein, I also agree. We're yapping about Counter-Strike. It's that's it's kind of true. It's kind of true. Yeah, but we love complaining in UK, absolutely, absolutely. That's a UK staple. Yeah, both in the UK CS scene and outside of the UK CS scene, just in UK. I'm seeing headphones back on, and I'm seeing Senary back into the server. I'm saying nothing until we get the Counter-Strike back on the screen. I've been around for a while, man. It must be eating only not being able to talk through all this time as well. He's a coach. He can't communicate. Like, bro has had to remain silent for the better half of 10 minutes while the rest of his team communicate between themselves and fix this issue, which everything crossed, it is. Yeah. It's that's the one thing that would probably put me off from coaching, is that like in the middle of rounds I would want to like jump in there and be like, do this. Well, back in the day, go here. Do you remember? This was again, man. we're talking 2014, maybe even a little bit after that, back when coaches could communicate throughout the entire game and actually had a pretty robust effect on the teams, because you moved away from having an IGL because your coach could essentially take up that position. You just added 5 fraggers onto the server and your IGL was your coach. Of course, that changed. IGLs became a lot more prevalent. Some teams adapted to it a lot quicker than others. And now we live in this world of kind of a mixed state where coaches are allowed, but only during very set times. And a lot of their work is done off the server and outside of games now, where they're able to communicate and set up alongside
analysts, etc., to build out these strats and these regimented play patterns. Now, I say that Only Pixel is, of course, the coach for drillers, and I don't know how much he's been able to support from a strat standpoint. I'm seeing a lot of piece of paper round by the drillers. If these are only strats, I would love to see what they are. Maybe they're straightforward, maybe they're complex, maybe we need to be putting a little bit of respect on the coach Only Pixel's name. Who knows? Yeah, I think it's all post-event, post-day kind of... Эсвэл дрилээс одоо шаранда амар тоглол энэ гэж шааж магадгүй болчлоо шүү бас. Яа. Жоо камер ямар юу гарч байна. Эсрэг талаараа бас лин вишин хэрөө ингээд DDoS орж ирж байгаа гэдгийг мэдсэн бол бас санаа зовоод перформанс нь бас нөлөөлж болохоор болчлоо. Damn, just put him on blast, dude. I'm a big fan. No, well, listen, man. It's like it must be hot in there or something. I don't know what the temperature is like in Shanghai at this time of year, to be fair. DDoS нь юу ч юм бэ? Одоо I've never been. юу тэгээ айгүй олуулаа. Нэг имрүү чихэж орох эхлээд байгаа байхгүй. Одоо сервер ч юм уу юу ч байдгийг. Нэг имрүү одоо бүгд ингэж албаар зэрэг нэгэн зэрэг одоо маш олуулаа хандаад гацаахаа хэлж байгаа байхгүй. Оо. За нэг юм хэллээ. За гэр. Яг эхлэх байгаа юм аа. That's it. Oh, it's it. There we go. We revert back. But this is good. This is progress. This is good. Progress гэж штэ. That is saved from the previous round. And unless it's on the ground, I don't think we're going to be live yet. Yep. He'll get rolled back, hopefully, he says. Well, it seems well. So I don't know. I mean, maybe we are just at a point of like, please, God, can we play the game? Please, can we play the game? Please, can we play some Counter-Strike? While eyes and attention are back on the game, we've been talking about the drillers a little bit outside of the server and, of course, some of the issues that have been going on. За линийг 13-1-ээр дуусгачихъя. Attention to is actually the games they played recently. So they've been Тийм playing сте анахаа. these kind of C-tier tournaments while they've been Дуусгалтай. in Berlin. I believe they're at the За tactical pause авч байгаа юм байна. Дрилээс. За окей. While they were there playing in events like CCT and Galaxy Battle. Galaxy Battle, if you haven't heard of it, is primarily almost like a development cycle team, a development cycle league, where teams like Nava Junior and Spirit Academy and teams like Monty Gen play in. And they've had mixed success at these events. The most recent one they played in, playing Monty Gen in the grand finals, almost consistently reaching the grand finals, of course, because of the talent on this team. But playing against Monty Gen, which is a development team of Waro Хүмүүс энийх нь сонирм байна болтгоо. Monty, did lose 0-2 Тэгэл та. pretty handily, one-sided affair from them. And that was the final like official that we saw from drillers before coming into this event. So Үрэл байна уу? too much confidence, but again a lot of Цаач өөрөө гараа авчиж бачаа. these boot camps has been okay, yes, we're seeing them play officials, but a lot of the work is most likely in scrims and pracking outside of that. Oh fuck. I just see another reset and it looks like Warro's got his ult back. So I think За нэрнгээс нэг цаг болох юм шүү. But yeah, what do you think about that then? So the fact that we're seeing drillers Тэр үсийг босуулахыг дэмжиж гинөө, үрэл үсийг босуулахыг дэмжиж гинөө гэдгийг л одоо болд даа. now inside of Europe. Do you think that's to be expected considering how fresh this team is? Yeah, definitely. I think that they're Үрэл байна уу те? they'll want to take whatever they can get to just sort of get the reps in and, you know, battle. Миний үс сонирм бааш үрэл энтер сургахгүй мож болох юм. Гэхдээ хүмүүс чам дургу болохоор л чи чамд чиний үсийг босч хорлохыг хүсэж байгаа байхгүй. Дуртай хүний бол өсөх хосолоосоо гэж болоо бас нэг удахгүй штэ. Хин нэгэнтэй дургуун үнтэй нөсөлж явахтаа бол. Тийм л биш штэ. They've had a few advantages in being able to work the system in the Middle Eastern qualifier, but they've not had as many opportunities as obviously some of the other teams in terms of those reps, in terms of getting officials under their belt and, you know, finding their feet as a team. So it's sort of Хоёулангийнх нь осууж болохгүй боломжгүй штэ. За тоглолт эхэлчихэ. Эмилия гол дуунаад өгсөн. Ooh. And it's going to fall even deeper into
Асаалттай байгаа юм уу да? Zaka flying and a Fufu rotating over towards this B bomb site, and it's the hands of Zaka. This M4 is looking to put in. Сэл бас гоё нэвтлээ те. Закер байлгүй яах уу? Яа. Афуфа арай л. Бүр за одоо Закер бол одоо үсээ эйс шахах нь бол тодорхой болсон. Тэр тэглгүй яах уу? Triple kill. Nearly getting it done. Hadji with a nice finish there to hold on to the round, but a little close for comfort. Certainly a little close for comfort. Linvision, we talked about the individuality, right? Maybe being something that's missing. Potentially Zaka can do it all though. A nice round from him in isolation. Definitely the powerhouse of this team when it comes down to fragment potential. Plenty of people have been saying in podcasts and content in the lead up that if Zaka comes alive in every single game, in every single series, then they should be making the major. Хэрвээ Закерийн тоглолт нь бүх раунд бүх юм дээр орох юм бол мейжер руу хангалттай орно л гэдэг. Яалчгүй Закер бол тэгээд ки тоглогч болчиход байгаа юм биш үү багтаа бол. Well, indeed, yeah. Zaka, I think, is a hot commodity right now. This round, I don't think we'll see too much from him or. За араа орно гэдэг нь одоо ер нь тодорхой болчихлоо шүү дээ. This one looking good for the drillers. Ooh. Through the motions, taking it nice and slow. A quick dink and a dip from Amelia on the P2K. I do like the idea from Linvision, you know, try and get together and just get any kind of damage going. Yeah, this really should be an easy sort of role for the drillers. However, again, looking good, right? They're nice and clean, nice and disciplined, not losing their heads in a round like this that, again, just looks super, super simple, and they absolutely know that they'll be able to take it, but they also want to get it just flawlessly, I suppose. Энэ раунд бол дараач раунд л чухал байна да. The almost one concern that I had with scenario inside of mid is the fact he got dinked down to 36 without really being able to return a bullet. I think flying was tagged for 20. Яадаг смокгүй. Хоёр талд смоклох. If they just overload at that point to take at least one rifle out of the hands, then hey, I wouldn't be mad about it. Unfortunately, though, Linvision, they do just kind of fall back, sit on their laurels a little bit, and aren't able to convert anything with these pistols. I've seen Westmoreland save here. Nothing. Таны баайнууд гэдэг яас гоё харагдав. He's simply just sitting there waiting, posting up, seeing if he can find at least one hunting player. But nothing in his crosshairs and nobody to speak of. All five players with drillers staying alive, and they do. Таны 11-ээс Закраас гаруул гарах л юм бэ. Three now, with Linvision's Шууд авч ш. За яал утсан. gonna be buying up into these rifles, trying to За одоо энэ раундыг авах хэрэгтэй. off the back of drillers, securing 3 in a row. Yeah, an important round here. I think the big thing to consider from the drillers is the fact that they kept that economy so close. As soon as they won a round, they break the bank, and indeed the gap closes. So Division have not really had a chance to fight back since losing their first round, such as the harsh game of the BO1 and that CT economy in particular. But this buy obviously looks За баруун тараас. early spam doesn't really result in Тахан too much. байхгүй бол. Drillers just holding outside of B right now. Ороод ирлээ хөө. Байлгүй яах уу? Байлгүй яах уу? He's going to be able to find it. Flying with the swing. Flash comes a little bit too late, but still going to be able to find that kill onto Mesdown. Шээ ёо ямар амар нэвтэлт юм бэ. Яаж ч л хоёлоо оногт бараг хүнгээ аллаа шүү дээ. They know the Yorps in tow. Энэ баруун тараас Закерийн урд орох Закер бараг талихаж болох байсан юм те. Армаргүй шүү дээ. Тийм биш. Баруун тараас урдуур нь орж нэг сүүлийн эдэн сумд авсан тулдаа Закер аймд үлдлээ. The drillers will be able to readjust. Яа, flying гинэ. Сая бол амар нэвтлээ шүү. This is another situation where they're like, we need someone to walk into us. Don't know that it's necessarily going to happen here though. Linvision hopefully learning their lesson, but also just really in zero need for them to do that. UT will leave something to be desired for drillers as well, right? We've got a smoke and a molly, and that's it so far for Kavem and Haji. Ой. Yeah, I don't think there's really anything coming in this round, to be honest with you, Cody. Like, there's no space, no utility, and just nothing
coming. So I don't know. I think to be honest, you potentially just move away. Одоо мэдээлэл өгöd байгаа. Also made a lot of noise here. Үсэтгсэ гэж мэдээд байгаа. За ямар гоё унгаас бэ. There you go. Just get absolutely Цэвэрхэн раунд байлаа. flawless round from Vision to answer back, and that is just the perfect response once they get those guns back out. Drillers could have saved there. A pretty decent back pocket full of econ, but instead they have decided to go for it. Pretty regimented as well, to be fair. Went in, timing was good. I think again, as I kind of touched on, the limited amount of utility definitely didn't help them out there. Oh my good lord. Үстэл за энийг бараг мэдхгүй дээ. Can he spot Amelia? Oh no, the smoke is Хардггүй дээ. Яа, дээш өсрүүл баригдлаа. Баригцаа. fatal to it. Wanted to see if he За фуфу ямартч болно өгсөн хөө. takes down Kvem. The bottom part of Аюултай the шүү. stack falls to the wayside, but it's now on a 4 versus 4. Scenario information given up, knows that there's someone inside of Jag at least. Falling back to cave now. Has Westmoreland. It's cut. Envision open a little bit here. You two are getting set up just for this left and right smoke angle to be able to finish over on this B-bomb site. Flashes and smokes coming in from both sides. Molotov in tow as well. Drillers Бэрэг орох ч юм уу те. soon as this one fades, going for the execute. Yeah, and I mean, Зур there's not утаал a whole орчиж lot байна. that Vision can do to Бүүсэлсэн байгаа юм ба шүү дээ. leaf out of their book trying to go for a boost play, but nothing really spotted over the top of it, so they have to let this one go down and mount the retake. Өөр одоо шидчихэр юм байхгүй юм уу They те. do have kits across the board, but really not much else to get themselves into Хүй. the situation. Waro taking quite a few fights, does hit a fair few shots. We'll see whether they come up true in the next few moments. За байлгүй яах уу? Zaka finding one up close. Өөрөө шалах байсан. Swipe not really checking his angles super cleanly. There's not a lot of time here as well to get on. За байлгүй яах уу? Area eventually overwhelmed. Салах хэрэгтэй. Оо яанцтай. Cannot get it done. And I think Яна. just about get Халцарчлаа штэ. the kits really close to the wire stuff, but Vision they will string them together. Нэг нөхөр халцраад ах юм. Take there from Envision. Яас хэцүү юм бэ? Seemed like Drillers had it all under control, but all it took was one fell swoop for the Chinese roster then to be able to take it down. This time it was really unfortunate for Waro actually. Finds that opening kill, but not able to find the second. I think if we play Trigger Discipline for maybe half a second longer, we get the player who swings out of Jaguar and then potentially finds Amelia as well as he swings on through. Certainly changes the perspective of the round ever so slightly, but woulda, shoulda, coulda. It's going to be a 5th round on the board here for Vision. Quite a close game. These rifle rounds, Vision has been coming. Oh, I don't know. They've certainly seemed a little bit stronger than Drillers right now. It seems like that team play element that you were alluding to earlier on as 13-3-оор арай дуусах хаа. Нэг 13-8 амар л дуусах. rather than what the Drillers have. I mean, they're good on these force buys, and that's what we're going to be seeing here. But all comes down to Vision potentially overextending and then getting punished by it. Yeah, I mean it's tough to say at this point. Still a little early for me, but Vision just immediately have that bounce factor off of each other. This unspoken coordination. Side partners know each other really well. You know, things like this are playing into their hands quite nicely. And again, I have to reiterate, yes, it's 5-3, but feels like Drillers have only really earned one round, and then the other two fell into place. You know, so that is the game. That is the way that it goes. But I think it is worth considering that Vision. Ер нь дэрэлээс жоохон шахахыг хүлээж байгаа юм уу та. Would suggest. I love this Westmoreland angle. He's been playing this for the entire half so far, just posted up inside of Jag for early information, then falls back to cave and is the first face that usually the Drillers see when they push over towards this B-bomb site. Not afraid to get up close and personal as the IGL against this EU stack. Таны нэг цагийн хүлээлгээр хамаг хүч сураа авчлаа юмсгаач. Running out of army Drillers to be able to execute on anything here, but it seems like Vision have read this well that they are still poised. За дэрэлээсийн нэг хүлээлгээ цагаа авдалгүй зүр гүүж орж сумаад болоо дуусгамаар байна. Given up by the Drillers. Just seems to be a good read.
Yeah, I mean, there's not a lot of depth thus far to the drillers game. They're on this low buy as well. 아이고. And you can see why, because it works. They've Тэг 8-аар зүр дархинтны шагаал уу. Сайтаа ислэ боб тавьчих чам тий. in the right hands here. Hadji could do a lot of damage. Flash comes over. Яа, флаш чаг мэдээ шууд дарж шít. За захир нэг эсрэг айсангүй. Mac 10 double swing, in fact, will take him down, and a big round there, bit of energy in from 아이고. a massive find, and again the force buys are a problem here. So interesting. It feels like they throw the Айн 6-14-тэй. Clearly they have a plan for this. Clearly they have a plan for this. Big pop onto the B-bomb site, run the time down as long as you can. But when they get onto the site, it's just individuals playing their own game of Counter-Strike, essentially. Taking these big fights and getting really up in the face of their opposition of the CTs. I'd like to see some more of that, but this time with rifles in tow. If not rifles in tow, not many of those going around for Limvision right now, only 2 of them. Сайн раунд суудууд. That's a foo-foo. The pistol of Westmelon does manage to find Scenario. Can recover that AK if he's quick enough, but I think he shot it down the hill. Oh yeah, he's hunting for it. Does manage to pick it up, but just that smoke fades. Could. Араас нь орч юм шүү. Medstab takes down. Тэрийг мэдэхгүй хаах те. Буруу харсан байна. Ooh, захир байлгүй яах вэ? Гэт нэг байсангүй. Flying with this M4, still yet to pull the pin, pull the trigger on this round. Soon to be swinging on through, but Mestow is just too crisp. It's a 5th round on the board for the Drillers crowd to bring us level once. За 5-5. Энэ хоёр бараг 13-11 бараг заваарах юм бол овертайм гар заваарах юм байна да. Yeah, Limvision have had a tough gig, man. The Ailta. match has never really been in for them. As soon as they lose a round, they're straight back on. Зүүчийн макер чэн тийм лайн. So I think once this first half is done with, they'll be pretty happy. You know, they can move on to the T side, less of a worry, and they can control the. Бараг нийт бүдүүжийн бараг 50-аас их хүн хиттуудтай дүүл үү те. Drillers keeping up though, and this is the thing, right? We were like, firepower is there. They can certainly do it. Will they be able to bring a team game? And the answer so far is certainly not no. Yeah, exactly. So I think that there is room for this Drillers team to keep things competitive here. The ground has not fallen out from underneath them, which I think was. Энэ раундыг одоо дахиад Drillers-ыг бол 6-5. 6-6-аар байраа сууж магадгүй юм байна те. Эй. Nice from Westmelon. Ooh. Бас. Бас 3 унгаад штэ. Nice try. Of course, got no armor, only got the USP, so he does what he can. It's not enough, but some kill bonus in there, I suppose. I mean, a commitment of absolutely nothing. I think that was USPs and maybe even one PTK in the round, and that was it. Managed to find 3s and, like you said, Бид алдаа map истэ мэдэх. The best Limvision could have asked for of that round, and for a brief moment it looked like they were going to be able to take it. Бид алдаач гэж магадгүй те. Нэг сайт руугаа ороод түүний нунгаад эзэлчих юм бол цааш явах гэж одоо тэ жоохон хэцүү штэ. Taking the lead for the very first time in this best of 1. Are they going to be able to hold on to the reins? Тэр нөө мапан дээр энэ тэнд яаж смок задарсан, мол яаж тархачааг харуулж байгаа нөхөр те. Full buy from both sides. You two across the board as well. Level playing field. You two being committed over towards this A-bomb site. Nades going in as well, but there are every angle known to man. Danik. Looking and forced into an awkward angle. Does manage to find that kill onto Hadji. Traded straight back by Warrow, but it's almost like they've just drawn attention towards this A-bomb site. За B сайт нь хаос болцсон одоо. On B. Medstab. Бомба тавьсан. Одоо А дээрээ одоо шаачнаа. Үгүй юу. And as they block off that CT angle, flying, nothing he can do. Одоо тэсүүч раунд. Kvem might swing off the back of it, but just going to be waiting for that correct timing. Цаг явахдаа залуусаа орох хэрэгтэй байна. Раунд авах хэрэгтэй байна. Ooh, nice shot. Yeah, and hold Стигээс оруултгүй шүү. some more damage coming in. The peaks continue, and he's just doing his
job perfectly. They're trying to circumvent him and find their way in. Eventually he will go down, but surely he's done enough for Fufu. Бол бомбо тэрвэрлэлт хэлбэрэн штэ энэ ч. There's not enough time. Round's going to be over. They just have to hide. Цаг дуусаа. За 7 та. Яана үрэл. Moving into that second half. Really. То ер нь баг гар буугаа алдаал бол тэгэл. As we were saying, the firepower lacking a little bit, the Зүтлээ штэ. And I think Lin Vision playing like the team that's Тэгээ энэ бол одоо T талдаа марк гэж байгаа штэ. Тэгэхээр өөрөнхийдөө бол бас дуус голоог үлээл л да. And it works because it's just so flat that Lin Vision are like, oh yeah, they're never going to do anything like that. They'll definitely be going A here and what. But no, there is a little bit of layerage to the Drillers approach. And what sold it a little bit more as well is the fact that they committed T талдаа маав шүү мэдхгүй юм да. right, who have been quite influential players throughout this entire first half, and kind of leaving Kvem, Mestel's Sonari on the extremities over towards that B-bomb site. Honestly, all it took was one additional body from Lin Vision over towards that B-bomb site. Оо тийм нэрээс Ancient City талдаа маав гэж шүү Google дээр. Айгуу. From the Chinese squad for them to say, okay, no, it's just A because of the people they put here. Does blow up in their face, evidently, but can't harm them in trying. I mean, look, we call them geniuses if it is just a 5-man push towards A, and they call it, right? I mean, I suppose it definitely feels over aggressive. No bomb viewed, no real deep execute. So, you know, I think Drillers are in the heads of Lin Vision. That's what that shows to me. You know, the side is usually a pretty telltale sign of like we have to play where they're playing. Тэгээ гарбууны раунд хэрүүдэг да Drillers талдаа шийдэх юм бол энэ шүүрлийг үтж байгаа юм байна да. Арайч дээ. A in the pistol and B on the T side itself, whether it changes things up. Drillers though. Манай зөрөгтөөр. Have the lead in the game at the moment, but that might be short. За nice. Pistol goes well for Lin Vision. Трейд дараараасаа яа хүндий шаачлаа сая. За савцаа. Места савцаа. Уу. Афофо хутгаллаа хөөе. Yo! Catches him with no ammunition. The first knife off the major circuit comes pretty quick. Comes pretty quick indeed. And of course, it's the bloody Drillers to do it. That was brutal. You can see the cogs whirring in his head. He's like, okay, I think we've run him out of ammo. Let me just go for this one. And it was in the final Invision player as well. It's like, I'm gonna get knifed here. This is really nice from Haji. Love seeing a big commitment there straight from the final 2 with bullets is so rough from a Fufu. But yeah, really nice from Haji. За тэгтээ баярч болдог тоглоом шүү дээ. Саний хутга бол бас л бүр үнэхээр дээрлэхлээ шүү. Дээрлэхэл ошаачлаа л та бүр. Ачаа сум дууссан. Moving to round number 14 with Drillers at 8 and Lin Vision at 5. За манай л энэ шүү дээ. Нэр төрөөн бод. Их орном бодоо. Ээж аваан бод. One of the Drillers get a little bit overzealous inside of mid, but no, they play the round, play a little bit slower, and Mestal is the first person to find some contact. Yeah, making money here. Яа, шүрдүүллээ дээ. За одоо баяр раунд шүү дээ. 2 for 3 there, but loads and loads of cash earned by the Drillers, and this is unfortunately a much better start for them. Lin Vision were granted, so yeah, they'll get to build some of that cash, swell the coffers moving. Стрэлээ шаана. Угсаа арай л хожоогүй байна бас. 13 гэдэг тоо гарч ирэх хүртэл бүх юм дуусах байгаа шүү. 11-2-өөс барьж болдог тоглоом шүү дээ. I like what I'm seeing, Cody. I'm not gonna lie. Yeah, I'm kind of here for it as well, honestly, dude. I think early on it looked like Lin Vision were in the driver's seat, but Drillers have very quickly changed the story on this game. Emilia Afofos. 2 opening picks inside of mid after Amelia finds Mestal. Спок нэтлээ буудаж хатанда тэр цайлын мухраас бод унгаац юм байл та. Need to be cautious though because lane is not secure and if flying got Энэ раундыг авах хэрэгтэй. Уг нь бол хоосон байна да. Them and Waro set up together. They were holding mid together on that T side and now they're doing it on the CT as well. This is their domain to play in.
Have a look at this map presence though over towards this A bomb site. Look how far forward. Аараагаараа одоо бомб тавихгүй юу? Clear out the entirety of CT. This timing is Тайминг агч. Баруун тарвас. down, but no. One tap from the AK to shut Байлгүй яхаа. the round. Westmelon down to 14 HP. He needs to be cautious about any fight he takes. He needs to play this off angle and this wide one. Сайсан сая жоох нуугдах байсан юм баха. Ээ. That manages to close down. Нэг эсрэг 3 нөгөө хүн одоо бигээс араас та очиж идчихээс. Over on this B bomb site and it seems like them has За хараагүй. just the wrong moment. Maybe flying За харсан мэдсэн байршил тодорхой. on the bomb as of yet, but he's not to know that so far. No, he tilted Салгацсан бах уу? down the flash coming through. I think that's going to be enough for them to be able to defuse the bomb. Flash goes up, looks for the swing, but yeah, bomb simply. Салгацсан. He's sticking it. It's a 10-second for all of it as well. Салгацсан. Blaming in the wrong. Буруу тийш нь бодоод. Going to be double D. Унлаа. Нэг дахин утуулах гэж шин. Яа. Enough. 15. Rounds for the drillers. 5 rounds for Limbizen Gaming. За бомб тавьсан баялал юм байна. As bolstered as they would have liked moving into 16. All over the place, man. I mean, you know, flying is just way too slow for my liking. Yes, I get you're on that lurk, on that flank, but if they don't think he's in on good time, why rush the plan, you know? But I don't think it was a rushed plan. He was just a bit slow. It's really Эхорч байгаа юм уу те? actually. Та за tactical time out. We were trying to give them credit for Дуудж байгаа бай. more team play. Initially, it's a very, very good read that there's an aggressive move from the drillers. They won't have protocols and things like that in place to be like, right, we've made the play, we now have to drop back into the follow-on setup. And you could kind of see they were hanging around a little too long in towards mid and whatnot. So that left a Тийм ажил хэтэд баг гол байлгах үед л айгуу хоо. and it felt like they did for a moment, but yeah, just there's some issues. There's definitely Одоо илүүлж доотлоос бол ерөнхийдөө бол fly quest-ийг гарч ирнэ гэж таамаглаад байгаа шүү дээ. may well have done enough already. Нэг хоёрдугаар ирэхийн за Монгол fly quest авах юм бол яа. 3 дээр бүр алаан болох нэ. Тэндээс нэр хит баг гарч ирч чадахгүй бол Well, evidently that timeout has not worked out too well for them. за гүүж ороод зүгээр смокер нэвч ялгууллаа. Scenario through that. Явтаж бомб тавьсан. Дараагийн раунд бол хүн байтай. On the edge of this smoke, with Scenario continuing to chip away. Зөрөө зөрсөн. Easy said and done За for the drillers. Obviously, the caveat 11-5. bomb's been planted. Одоо энэ раундыг авахгүй бол за тэгээд юу жиж. Vision, but that's not the explosiveness that we've seen on some of these half buys from the drillers and honestly other teams as well. It's been a little bit more from the Vision guys. Yeah, in the context of the round, they'll be happy, of course. 2 kills and a bomb plant is a pretty common line, but the BO1 itself not looking too good. I mean, this is the difficult thing, though. I'll say this now and give them the kind of benefit of the doubt. I think they are going to lose this BO1. You talked about the. За одоо л энэ биш юм а хийх цаг. Одоо яг ерөнхийдөө Салтаны ганц тактикаа гаргаж ирэх цагт болчиход байна да. Reality, the strength of their rounds and the prowess on the rifles looks a lot better than drillers. Yeah. But unfortunately, the drillers win the pistol in the second half here as well. So they've got their claws in very, very early on. За гоё шүү flying. We're gonna see. I think Vision do have it Нийт амар орсон. Хүүшээ энэ бүксийн бүр ёо бүр дэлбэртэл нь ухлаа. Сая зүр дээр байсан зогсож исэн бүснүүнийг бодсон бол унгаачих байлаа шүү дээ. Really don't like this. I mean, Бүгдийн цариус нэвтлээд болсон. Энэ ичээд бүр ямар амар нэвтэлт юм бэ? so much damage has been done. I lost Яа. balls as well. Scenario 3 эсрэг 3. Kevem is trying to hold down the fort as much as possible. There's too many angles, too За many options for him to be able to take it. голтныг байгаад байгаа. Ээ. Decision takes down one, looks over towards it Яа. Fuck, match point аллаа шүү. as well to take us to map point. Местал яа. За энэ тодорхой болсон баха. It's a 12th round for drillers, but it looked like the Бүр 13 таваар дуусчих шиг та. into it shut down at the Одоо энэ дээр тэгээ overtime гаргах chance бол одоо хэцүү. really great stuff. I mean, he's the player that I think actually a lot of people have been. За нэг нь голлоо тэгээд байнга харж байхгүй те. Potentially their most impressive, you know, Waro steals a bit of the limelight because he just does so much, but Medstal is Энэ биш юм бас л эвгүй л that they have sort of зүд байдал орчлоо та энэ хожигдоод. the opportunity given the platform. Гүн хангалттай очихвол за дрилас дээр манахтай таарч ийн гэсэн үг. Success here and Манах бол энэ дриласын учрыг олж байлгүй дээ. whatnot.
Meztal might actually see a player, be a player rather that we see. Яа надаа. Маргааш өстө би үсээ усуулах хэрэг гарах үү те. Out of that Israeli scene once again. So yeah, definitely keep an eye on him for the event, and maybe even keep an eye on him into next year. Absolutely. Манай хараач тийж тэхгүй л үү те. To be able to get themselves back into this one. Obviously avoiding the obvious of win a hell load around. Do you know, listen man, if I knew the answer to that question at this Шүүхтэй point, тусаарай л. I would probably be За модераторыг хурааж авнаа авсахгүй болоод тэгээд LCS-ндээ чадахгүй яах ч бэ тавьт юм бэ. I don't think there is a lot they can do from this position unfortunately. Модераторыг л одоо авандаа. You have to take a few rounds in stride. You have to try За 4 эсрэг 4. make things competitive. Яг энэ вишин комбек хийх магадлал бол ер нь одоо 10,000-д нэг байна. Овертайм гаргаад овертаймаар бас авах юм бол домгийн тоглолт болох байх. This is wild. Okay, and this is Drillers playing very well. This is Limvision getting the short end of the stick, but also really disappointing us here. And I don't think they have given a lot of respect across to the Drillers side, and they're being punished for it. You know, they've not done their homework. За өрөөний одоо гарч ирээд спокт болсон байгаа юм шүү дээ. In this round, they've got a lead, so should be able to do something with that. Yeah, it's an important one. B-bomb site currently under nice. side control. Эсийн унгаас 4 эсрэг 2. За 12 6 болж байгаа юм байна. Комбак өнөртэй дээ нөгөө юу? Оо. 1 versus 4 and make that well a 4 versus 0 as the single tap comes through from Westman once again. He's been so crisp on some of these rounds honestly. Like we've been seeing flourishes. Энэ вишин комбак хийж Within the first couple of seconds of the fight. Алаа гисах гэдэг нэг юу? Opportunities certainly present themselves here. Looks like Drillers were trying to get this one over and done with, but the opening frags just chipped away any form of advantage that Drillers could have hoped to have in this round. Now we're moving to round number 19. It's a 12-6 lead to the Drillers right now. 6-round deficit. The remaining 6 Envision would need to be able to take us to an OT. Закроса. From a team flap, does still manage to take down the highest fragger of Limvision, that being Zaka. Харцсан уу сая? He's got to be careful here. Янцтай. Yeah, gets caught reloading. Amelia had crept in. So, pretty big trade back for Limvision to give them a lot of control. You know, look at what that kill does. It takes pressure away from mid. Янцтай. 12-7 юм шүү. За Мэтстал эн чин сая бас мультифраг хийгээд байгаа шүү дээ. That is what Limvision are capable of. Эний хэрвээ энэ раунд алдах бол мөнгөгүй юм биш үү? Тэгтээ яг бас матч панта авцсан асуудал оролдоод үзэхэд бол асуудал байх болох л та. Yeah, I think they also have to watch themselves moving forwards now. Showing flourishes of techno in that previous game. Оо гой. Цэвэрхэн шалаа. Баруун тараас. Воро цэвэрлэх баха. Мөнгөгүй юм чинь. За 12-7. Одоо Ворог олоод одоо чааш нь харуулах хэрэгтэй. За тэгээд дараачих дээр бараг бүтэн ба хийх мөнгөгүй болох юм байна штэ. Тэр бараг гаргуу эсвэл бүтэн эко орж ирнэ гэсэн үг. За тэгээ 12-8. Дараачийн тэр баыг нь авчих юм бол 12-9. Тэгээд форс орж ирээд 12-10. Дахиж нэг экород 12-11 тэгээд баыг нь авахд 12-10 штэ. Яг ярихад гоё сонсогч байгаа. За харсан. Зүүтэй. Закерт эсийг авч хадгалахгүй юу хүүши. Закерт эсийг аваад өгчөөч ёо. Ямар хяналгаагүй багийнхан бэ. Закерт эсийг авч өгөөд Закераас нэг зөрүүлээд галил авч байна сте. Чи flying эс Закер өөр эс авахгүй гэсэн юм бах та. Flying бол хаяа хайхаар л байсан юм байна. Имлээч мөнгөтэй штэ. За зөөр авахгүй гэсэн юм байна. Одоо шууд бүтээ экор чинь тийм энэ мөнгө амар хүн тагараад ирчих. 12-8. Цаадуул чи тавлаа урссан, айгаараа урссан. Голтогоо хүмүүс ерөөхдөө харахгүй бол одоо бүхсөө ухуулах нэгууртай. Зайлвэлөө. Яа, заас. Нэг унгаагаал авч чинь. За. Энэ баяг авах юм бол
12-9 дахиад нэг дараачих дээр форсч бас болно. Плюс бонус орвол. M4 instead of the trusty York that you know he deeply loves. Still been putting up the numbers with the rifles either way. Economy has left something to be desired from a util standpoint. We're seeing singular flashes from players. За энэ голын смок бүр ямар ч үр дүнгүй шааж байна өөр. Зөвшөө гүүгээл гараад ирэх юм. Зөрүүл гүүгээл руу орсон. За сайт бол хоосон. За нэг нөхөр. Унгайсан бол одоо л нэг лин вишний тоглолтыг гоё болж байгаа юм биш үү нэг өчрөө болоод. Тав эсрэг тав ритейк энийг айлтах юм бол за мэдээч бол бүтэн байтаа авч яа манайхан унж болохгүй шүү. Сайт дотор бүр үүрлэж ажиллаа. За нэг унгайсан. Тэгэхэд өсөнгөө улаан бомбо наана тавьсан байх. Энэ моолын тийг нь унах хэрэгтэй. Яа орж ирээ. За 2-9-3. Цаггүй болцоо 12-9. За nice. Комбек өнөрч чинь. За нэг юм сэвлэл үлдэж байгаа юм шүү дээ. 3000-тай байна. Форсло шаах юм байна. Эсвэл бата удах юм бол экорсон дээр байх та. Гар буудтай ч юм уу. За тэрэлээс ямар шийдвэр гаргах юм бол за гарбуу за форслоо. Гэтэ ер нь бол баг за нэг мянган зүйлдэж л байгаа юм байна. Энийг авчихад дараа нас дахиад хэцүү дээ. Яг дараачих тэр бүтэн бай гараа гаргах. Яа, стасаны MP9 бол сэвгүү түлхэж шүү. Заарга орцсон явтач бол. Хүүшээ, наатахаа арчих бацаа исэн би. За 3 эсрэг 1. Кивэн бүлдсэн. Дигэлтэй. Моолын тооногдсон. Дийг дарамраа сейвсэн дээр ах уу. Би ярамртай юм шүү дээ. Гэвлэртэй юм байна. Хагж үзэх юм болов? Find a single kill, maybe even a single weapon to take on through to the next. Due to the force, the buy is going to be okay for the drillers moving into the next round, but it's not going to be as large and bountiful as they would have liked. That 1D connected Kevin had За гоё. За одоо фул. За энийг авах юм бол дараачих форс шүү дээ. За тэгэл овертайм да. Энэ бол юу барыг одоо шийдэх раунд болж чинь тоо авч чадахгүй бол дуусна. Авах юм бол овертайм боломж гарч ирнэ. За tactical time out авч байгаа юм биш үү? Овертайм бол гарах хэрэгтэй. Obviously the economy is much easier to work with, so drillers starting to struggle. За манай оны бол чигээс салтааны адуу тактик авсаа ил бол зааж өгч байгаа. For any team really in the Asia Pacific RMR is absolutely worth its weight in gold just because of how quickly you can be out and how quickly you can qualify. There are only those 3 spots available, and who is that third team? I think that's the big question on everybody's lips, you know, who is going to be that third team? The first 2 feels like we've got the answer before the tournament even begins. Yeah, there is a spot. Уху! За хүний даваа авсан шууд. Раунд эхэлх голын эзлэгээ хийсэн. Дээр 3. Стигээс нэг авцсан байгаа гараад. Одоо эндээ сайхан явж ороод бүксийг ухах хэрэгтэй. За харцаац яа! Хүүшээ милиан тэр барс. Манайхын ааргаар хуу яах гэж бэмээ явдаг юм бэ та нууч. Сэ унгаач газар байсан юм да. Ааргаа явахгүй та нууч. Чаар ороод гой болоод тахад шүү дээ. Яах ч бэр үрдэг байна. Ааргаа л орох хэрэгтэй шүү дээ. Минут үлдлээ. Одоо аадэр байх гэдгийг одоо нөгөөдг нь шахаад мэдээлэл авлаа шүү дээ. Тэр 7 дугаартай.
Тий, Местал ерөнхийдөө урагшаа шахсан мэдээлэл авцаа. Одоо бол Б гэдэг нь бат болоо шаачлаа штэ. 40 секунд. Урагшаа шахсан. Закер шийдэх хэрэгтэй. 3-9-3. За сайтанд 2 болгооч. 30 секунд үлдэж байна. Орохгүй болохгүй. Одоо би одоо араа явна гэж бол одоо байхгүй. Бомбны цаггүй болоо нөхдөө. За унгаагач. Хүүшээ ёо. Flying ёо бүр. За Закер унаа шээс хүүшээ. Ёо. За нэг эсрэг нэг бомбо тавихгүй бол. Нөгөөх нь боо. Ёо. За. За фу. Versus Местал. Гошяса. Одоо форс штэ одохоо. Одоо л мөнгөтэй штэ. Бүтэн бай авах. Бүтэн баян авч болсон юм байна. Форс нь бол аваад овертайм гаргачихгүй л үү. Йоо, сая тэр флашсан махад флайинг стаф бараг тэр цайрцсан хүнд тархитуулаад өгөх чинь штэ. Зүрхээ буудаад алж чадахгүй бүр. Йоо, хэрвээ тэрэн дээр тэгээд тэр флаш тулсан флайинг өрөөнд дотор тархитуулаад өгсөн бол тэгээд одоо бүр энэ раунд дэсээ алдсан байлаа штэ. Закер тэр цаана үүдэнд буудуулж өгөөд. Яа, эвгүүтгэж шүү. The lesser rifle, the M4 versus the AK, and he's playing it a little bit too safe. Does punish him. Another timeout here for Linvision. Яа, одоо чи гараа алга бол хөлөрдөг раунд штэ. A force buy for drillers because I mean, what's the point in saving anything in the final round? Гоё юм болж байна тий. Overtime. Rifle screed with MP9 surrounding it, but more util than they might even know what to do with. Yeah, this is pretty wild stuff. Linvision. Яй, пишта. Маа фуфуг минь 53 тоо болсонд нийтлээ ичлээ. За хэнийхэн дэвчээр төрүүлж дуусах байлтыг чухал да. За тэр хайрцагн дээр бүүцсэн. Одоо тэрийг бол одоо бодохгүй. Муу гүлгч нь энэ бас Эмилийг аваад явчлаа шүү манай овч. Баслаа, MP9-аар бол нохоо шиг бодож штэ бас. За 4-4. Үшээ бүр T-base-ээр шахаад ороод ирсэн ба штэ. Закер хоошоо гараач. Хоошоо гараач. Хөөш. Үхснээ цаашаа хараад байгаа юм. Нааша эргээ хараач. Ухуулчлаа. Биста. Хоёр гом ёо. Хойлоолоошс. За хоошгаа ёо хойлоо харж яахгүй ацаа идэг байна биста. Сая тэгтээ хойлыг нь унгааж чадахгүй чокерчлоо тий. Унгаасан бол тэгэл дуусаа штэ энэ раунд. Яа зөвхөн чигэн нөлөөлөх цустай үлдсэн. Флашнд оногдвол үхэхээр байна. За явтаж бол бомб тавигдчих байгаа юм уу? Закер за 8 HP. За 13.1. Тодорхой болчлоо доо. Хэцүү. Нэг унгаасан. За дахиад байна уу? Цаг. Яа, хойтлоо арч яахгүй дээ. Хойтлоо арж байгаа таймингийн дараа тэгэл яг урагшаарал. Тэгэл энэ раунд тодорчлаа. За. Тим шарамсалтай байлаа. Үрэл үсээ усаа. Шүүхтэй туусаар айлган. За тэгвэл модератор чи авлаа шүү. Авлаа шүү. Хэлсэн ярьсандаа байхгүй лээ. Төлөөс төлөх хэрэгтэй. Анаар одоо энэ хурч чадахгүй бол битгий удлаа орж ирчээд би үсээ 50 мэ гэж худлаа шаацгах юм дээ л.
Усах юм уу усахгүй юм тэгээд. За ингээ маргааш 4 цагаас Тавилаа versus Монгол гэдэг тоглолт гарч ирж байна та. 13 яасаас л ойрхон байлаа шүү. Ингээ альтерыг бол линвиш таарсан. Линвишнийг альтерыг бол баг хангалттай аргалахаар юм байна уу? Би бол эндээс үл тэгжил бодож байна. Тэгээ Монгол маргааш Тавилаасын нухсны дараагаар альтерыг Тавилаасын нухаад финал руу эндээс бол fly quest гарчна гэж одоо rare item оччих байх. За бас хэцүү юм байна та. Ингээ харахад бол чи харин шаачч магадгүй юм биш үү? Юу зөв линвишнийг би одоо Тавилаас тоожигдно гэж үнэхээр утсангүй. Тэгээ fly quest бол тааланд бол хоожчих байх. Эндээс яаж ч юм fly quest гарах байхаа. Тэгэхээр rare item GR2-ын доошоо гэж бодохоор таалан энд ингээд тоглоод таалан баг хамгийн түрүүнд хасагдана. Эсвэл дараа нь хасагдах байх. За яг эндээс ингээд бодлоо дуудахад энд баг rare item таалантай таарах байх та. Тэгээ эндээс баг rare item уу таал хоёрын нэг нь гарах гэж магадгүй юм бас. Бодвол. Доороос бол юу н альтерэгод бол юу боломж байгаа юм байна. Дубу сайн хоёрт бол бас надад бол жоохон гитар хитчлээ. Яа зэ. Дараагийн тоглолт 7:38 40-оос хүүшээ 10-аас за тэгвэл би watch party ингэж дуусгаад хоолны стрим эхлэе да. За өрөөлс модераторыг хурааж авлаа өснийх нь оронд. Дараа нь үсээ хусах чадвартай болчоод үсээрээ бэтээрээ. Хэрвээ атар өсөө усаад хусгаараа тусаагүй байсан бол атрыг баандах байсан. Өнөө цагаар явсан бол өдөртөө сүүчийн тоглолмаар эхэлж байгаа шүү дээ. 3 дахь тоглолт. Тийм ээ сүүчийн тоглолт баг эхэлж байгаа юм. Ювэм сайн шалаа дээ. Энэ бас сайн тоглосон байна. Тэрсүүл дараа л харж ирснээр харж ирсэн бол. Яа ингэж юм гэдэг үү? Лийн тойр руу лин биш унж байгаамаа. Харамсалтай. Зааганахан тэгээд эхний хоёр тоглолын явц чамд үзсэнд баярлалаа. Тэгээд эсрэг хугацааны дараа өөр юмар эргээд уулзъя да. За бай.